Эндээ Цига Талк хэвтрүүлгийн маань анхны дугаар шууд лайваар яг бэлэн болсон бай. За хэдүүлээ ингээд чигкэн миллениалуудын хүүхэд насыг мэдэрцгээе. Гэхдээ миллениал гэлтгүй тэгээд миний үуч яг та хэдийг тоглохоо болж эхлэхэд нэг хальт тоглож эхэлчихсэн. Гэхдээ араас нь тэгэл PC орж ирэл Сега угаасаа босгцсан. Манай үеийн хүмүүс бол тэгэл Сегаг үе амьдрал бол угаасаа байхгүй шүү дээ. За миний энэ одоо keyboard асцсан байна, асцсан. За хэдүүлээ тэгээд нэхий нинджа гэдэг тоглоом байна да. Нэхий нинджа заас тоглол. Мэдхгүй шүү дээ одоо. Жинзин үт чи эдгэрийг тоглоом учраас тэгэл мартсан байл гэдэг. Компьютер дээр дота мото гэж. За одоо минийх ч одоо ингээд 0 дээр 1 2 3 энэ тэгээд энэ ер нь энэ үгээрэл тэгээд энэ юм уу. Окей. За би мэлхийн нэг юу гэл үздэг гэсэн хүүхэлдэй киног. Би энэ их хөвчлөлтэй байц. Энд чинь үгүйсэн хүүхэлдэй кино байх шүү дээ. Би сүүлд гарсан нэг 3D анимашн гарсан шүү дээ. ETV дээр гардаг гэсэн. Here we go in a ninjas in the thing гэсэн амар дуу мут. Дууных нь үгийг чэжилж мэйс лээ. Энэ чинь үгүйсэн яг хамгийн анхны мэлхийн нэгэн цуглаар хийсэн тоглоом шүү дээ. Яг нөгөө жинхэн классик нөхөк. Жинхэн оригинал нь энэ юм шүү дээ. Эний дуу муурч амар штт. Гэтэ яг энэ хөвлбрийг одоо тэг бүр гоё вершнтэй болгочихвол сүлд яасан штт. Шинжлэх гарсан штт. Долоо энэний юу? Тэг яг энэний. Гэтэ яг ийм 2D гэрээ гэтэ зураглал нь хамаагүй сайжирцсан. Арай жоохон хэцүү болцсон юм билүү үтэй. Жоохон ер нь Сиганаас хамаагүй хэцүү болцсон гэж туучныхаас олж байгаас арай жоо харт зурлцсан гэж. За 27 24 үзчихсэн. За нэмэгдэх байлгүй дэ. За намайг чи ингэдэг гэдэг лээ. Чи Микеланджело. Яа, Микеланджело гэдэг. Би болохоор Леонардо. Одоо Идрис нөгөө нэр нь болохоор дандаа юугаар нөгөө альбертаа уран бүтээлчтэй шүү дээ. Леонардо да Винчи, Микеланджело тэний тэлөө гэл дандаа тухай үе юм болдог хүмүүс. Өөрийгөө таних гэж одоо тийм зүрхий баахан зүрхий зөхөө зогссон байдаг. За яг ч гэсэн энгээрээ ингээд гараа за таваараа өвсрэн 6-аараа аа хурдан гүйдэй юм байна. Яг хин нинджа үзчих хүүхднээс өнгөрсөн. Гэтэл сүүлийнх нь өдрийг үзлээ. Бүр дээрх нь үзсэн болсон арай. Нөө Бэтмен шиг л зургалтай байсан мэт үү, тэ? Яг энэ хувилбарыг чам жохон юу л тэ нөгөө дэндүү хүүхдэд зориулсан гэдэг утгаараа үгүй эсвэл тухайн үеийн одоо технологич гэсэн нэг энэ дээр бол макс л байсан гэдэг тийм үү болохоор тэр нөгөө 2000 онд бас нэг өөр цуврал гарцсан мөхийн юм чинь тэр их чи амар үзэх төртөөс тэр бүр солиот нь шүү дээ би барыг харуулна гэж байна 2002 оны үед гарч ирсэн байхаа тийм ээ энийгөө бодвол хамаагүй нөгөө сэдвэн жохон хүнд Аа, арай л үнд. Арай л юутай нэг юу зохиол нь гоё гэж. Тэ. Энэ бол тэгэл далдганаал гэж пицца айдаал судлаа өнцөө хийгээ гэл. Өөр цигэм агаад тоглоо. Дандаа нэг 3D энэ төр нэг гоу мо контер хасаар гад чи 2D-ээр урсан ч бас. Нүд мөт тасгүй өөрийгөө олж болохгүй. Үй, тасарцсан тоглоо. Чи одоо чи нөгөө яад тийш Сефайл гэж байхгүй шүү дээ. Сеган дээр чинь. Тэ зүрх шүү дээ. Яг нэгээр л дуусгах. Өөр арга байхгүй. Төнгүүт ингээд шүнжэнгөө тоглолоо. Гэрийнхэн загнаа шүү дээ. Унт гэл. Төнгүүт нөгөө паузлчаад зургтаа унтраага Сеган дээр нэг мөрөгчөөл унтчих. Өглөө унт. Тэр өглөө унтчихгүй байж байгаасаа гэл. Тэгэл тэр үед чинь тог мог тасарна гэж бас л найгүй шүү дээ. Бичээс ч одоо тог тасарчих гот. Тэгэл тэгэл харах шүү дээ. Юу Сеган таа. Тэр чи Sega гэхээсээ илүү би бол PlayStation 1 2 дээр л амар тоглож байсан. Тэгээс сүүлд нэг 10 онд илүү 11 онд гэрийнхээ Xbox авч игэл. Тэгээл арай нэг Call of Duty энэ нэг 3D зураглан ч гэсэн бас гоё болоод. Тэгэхээр за 2D тоглоом гэж угаасаа
Сега юм гэв. Сега юм байна гэж бодсон чи яг үүндээ бол тээ. Чинхэн бүх юмны эхлэл нь. Одоо тэгээд иймэрхүү 2D тоглоом буцаад амар сэрвэж шít. Айвуух иймэрхүү тэмцээн уралдаасан амар болд юм байна шít. Тийм. Иймэрхүү тоглоомд хүмүүс айвуух сонирхтой болцсон. Одоо ямар нэг инди компани хийсэн тоглоомуд бол ихэнх нь 2D болоод байгаа шít. Одоо тэр нэг юу л лав би гүүч ав. Одоо зтэйр л. Гүүч ав. Дээрсэн гүүч. The fuck нас дээрдэг байхгүй. Гэсэн өөрөө дэрлээд гэж. Тэр нэг лобо илүү нэг нака байж ахгүй байж бич. Тийм тоглоом нэг. Намаа хөвгшлэнгүүд аваа. Лобо. Нөө нэг харанхуу ман дунд л яваад идэг нэг 2D. А тийм бол тийм бол. А тийм бол тийм бол. За 62 хөвгдсөж штт. За бүгд нь арай мэд үү. Яа бүгд нь арай мэд үү. Сига таал. Эхлүүлэх юм аа ихний дугаар шууд лайв. Одоо ингээд миллениалуудын хүүхд нас ирэл сэтрэх гэж хийц. Зовж идөө. Энэ бол аль болохтэй контрол дота мота гэлтэх бас сига тоглонгоо ярилцаад. Тэгээ. Өнөөгийн нийгмийн талаар ярилцъя гэж бодоод ийм бас Монголдоо баг анхны дугаар болчихно гэж би бодоод байна. Зөөр ийм гейминг подкаст баг байдаг бах те. Тэ ер нь байхгүй шүү. Дэлхийд ч баг ховор мэлж шүү дээ. Хайс баг. Подкаст гэхээр тэгээд нэг ширээний ард суудаг, нэг хүн мэддэг. Өнөө орн ингээ сайхан тоглоод, тоглолтоо үзэж чийлэр ингээ хэрэгтэй хэрэггүй сонио ачин сонсоод. Яс зэрц ба 2000 гэж өгөх юм бол би одоо 20-тай. Та одоо 30-тай. 30-тай тэгээд хоёр бас арай өөр генерашны хүмүүс бас нэг хоёр талаасаа жоохон сонирхолтой те. Ава өгөөтэй. Ярилцлага өнгөрөх байх гэж бас бодчих. Тэгээд бас дараа дараагийн дугаартаа бүр олон хүн үзээд хамтдаа аваад сэтгэлтэй болохоор бас бид нэр илүү өргөн бүрээтэй хий гэж бодож байгаа. Тэгээд ер нь ян зүрийн жочт нь очиж гэсэн өөрч үзье гэж бодоод байгаа. Ээ. Одоо бол ер нь стрим рүүд чих болсон энэ яг ямар новшин болоод байгаа юм. Өөрийгөө зөвхөн өсрөнгөө доороос нэг юм. Аа энэ одоо маркс шүү дээ. Тийм. Яг тоглоомгийн түүхээр Evan Baxter гэдэг нэг тийм эртэмтэн байдаг хөөхгүй. За. Мань нөхөр одоо энэ тоглоомны гол хамгийн гол дэс нь Шредер гэдэг багийн одоо Шредерийг бол сайн санаад байна. Шредери одоо ажилч нь гэх юм уу. Тэгээд мань хүн нэг энэ амтны цохон бүтээдэг хөөхгүй. Яг анги дээр болон гот энийг нөгөө пицан дээр нөгөө бүрэх юм ах шиг тавьцаа. Тэгээд пейчэнт хийхээр саний амтнууд нь бүгд юм гэж яадаг. Тэр миний үжисэн дээр болохоор Шредер байж байгаа. Гэхдээ тэрнээс гадна өөр нэг эртэмтэн тэр нь баг хари амтны шиг юмнууд гаргаж ир цохоодог. Одоо нөгөө ийм өөрсдөг шиг юм мутант одоо чинь амтай амдулдаг одоо чинь энэ матар чинь зүгээр жижигхан матар байсан шүү дээ тийм тийм л юм гарч ирсэн. Гэхдээ тэр ч бас нэг юм яг хүүхдтэй кино гэхээр ихтэй амар хүүхдэд зориулагдсан инди юм хийгээд байдаг уу амар тийм э жоохон эжи дип үү дип тийм нэг нь өнгөч мөгч гээл бүр нэг хүүхдтэй кино гэж нэг амар нэг интерстеллар үзэж байгаа юм шиг мэдэмтэрч мөр шүү. Энэ одоо ихний үеийн босс юм шиг байна тийм. Арьсан толгой гэдэг нэг хөр байгаа. Яг нөө миний үзсэн дээр бас нэг юм матар гарч ирээд сүлдээ энэ матар манаа толуулж болоод матара соён гээгэр үлж мэгэр үлээ. Өөч болоод амаара пууж нь буудаг. Бутгах шиг тийм ээ. Наад зах нь буцаага зохиж болдог. Тийм ихцгийн тааруулаад зохих юм бол. Ихцгийн тааруулаад өгцөн үү? Саарайс. За 70 сүлээ болсон байна. Хай гинэ. Тэр хай. Өөрөөр ойлгох хүмүүс их юм бол Sega Talk гэдэг подкаст явж байгаа. Sega Talk-ын хэлэлцээ бас гоё ярьслах өрнүүлээд явъя гэж бас бодоод ийм хэвтрүүлгийг хийж байгаа. За энэ ч юм уу 70 малаа руу. Оо заац гоё. За за. Тэгэд ерөнхий бол миний үеийнх нь бол яг нөө нэг лагар магар дээр өссөн гэртээ сегатай PlayStation-тэй хүмүүс бол бас мэдэх бах. Гэтэ би чи яг шууд хальт тоглож байгаа л араас нь юу орцоо Xbox руу Call of Duty юм уу тийм тоглоод хэлсэн. Гэтэ тийм бүдэрч идэг шүү. Тэгээ та нарын үеийн ч тэгсэн л хүү. Яг Sega ах гарч байгаа чинь Nintendo би нэгтэй тоглохлаар ер нь мэд түштэрд яг юу юм бэ одоо? Тол бас эдгэртэй адилхан нөө нэг яг л адилхан консол гэхгүй. Game Boy гэдэг нэг юм байдаг гэсэн юм. Тийм, Game Boy чинь Nintendo-гийнх.
Аа, баг зэрэг чинь хэнт хэлтгээд нөгөө портабл хөвлөлт юм уу та? Аа. Тэнгүүт л Nintendo-гийн консол гэж бас нэг юм байгаа даа шүү дээ. Консол нь хэрэг одоо бас нэг Xbox, PlayStation шиг юм байна гэсэн. Аа, одоо Sega ч өөрөө ч гэсэн нэг консол ахгүй. Консолуудын л ер нь яг эхний үеийн одоо чикэн анхны generation-ууд л ахгүй. Одоо тэр миний мэддэг дөрвөлжин касеттэй Sega ч тэрнээс хойш ер нь апдейт хийгдсэн юм уу? Одоо Xbox ч ингэж байгаад үүдээ сая шинэ юу гэж гарсан. Sega Uranus ч билүүдээ нэг CD уншдаг Sega гарч ирсэн. Your Anus. Тэгсэн чинь тэр Uranus нь яатсан юм лээ. Nintendo тухайн үед Nintendo 64 гарсан баха. За. Тэгээд одоо 32 бит гэдэг шиг аа тэгсэн чинь мань нөхдүүд нөгөө яатсан амар ойроо орох айгүй олон төрлийн консол гаргасан Sega нь. Аха. Тэнгүүт яц юм л туулагчтай алдсан. Тэгээ дээрэс нь Sega Uranus чи өөрөө баг 300 доллар төлсөн билүү дээ. Тухайн үед бол 300 доллар гэдэг чинь аимшигт өндөр үнэтэй байхгүй. Тэгээ тухайн үед чи одоо 12,000 оны хайш гэсэн үстэй. Өмнө нь өмнө байж магадгүй 90 юм уу? 98. Үл ч бас хүмүүс баг л сонирхохгүй байх юм аа. Тэгээд ерөөхдөө Sega чи их хүчээ алдаад одоо Sega-гаас яг амьд үлдсэн цорын ганц юм Sonic л шүү дээ. Sonic чи яг одоо Nintendo байх. Mario-г одоо Nintendo төлөөлж явахад яг тэрнийг чи ингэж эсрэг одоо нөгөө өрсөлдүүлэх гэж гаргасан дүр нь Sonic байхгүй. Тэгээл ерөөхдөө Sonic чи Mario далуулсан. Stitch-г нь ухсаа тасласан. Тэнгүүтлээ одоо саяхан шүү дээ. Nintendo-гийн нөгөө Smash Bros гэдэг чинь тийм бахан дөрүүд хоорондоо зодтолтдог. Тэрэн дээр ч муудаад байдаг шүү дээ. Тэрэн дээр тэгвэл Sonic бол бүр арга ороод орлоо шүү дээ. Тэгвэл бол одоо Sonic-ийн эрүү үеийг ингээд дуусцсан хинт сонирхоо ирсэн. Тэгээд дээрээс нь тоглоомнууд нь өөрсдөө амар их багтай нөгөө алдаатай аявуух гарч ирсэн болохоор тийм бас жоохон уйдгартай л да тийм ялцч бай. Тухайд яг уйдгартай гэсэн хэрнээ Mario гарлт. Mario бол бараг гарч байгаа анги болгон л байна гэж байна. Мөөгөн дөр үсрээл. Тэгэл нэг хэдийн юм үсрээл. Тоос зохоол. Гүн жавраал. Үгүй аа одоо бас үгүй юм биш. Санаад олтгүй ээ. Миний хамгийн ихтэй тавцсан. Тэгээд 2009 онд юм уу тэр авцаа би нэг яаж ийсэн. Ахтай нэг PlayStation тоглож байгаа одоо Dino тэргээр нэг дино биш зомби биш яуутай тэр дино кризис гэдэг нэг дизайнтай тий тэр мэрэгсээ амар тоглолт тэр хамгийн анх цаа тоглож ирсэн би 10 жилтэй маа найз комптэй заяа тэр угаасаа ганцаарх нэр баг маань ингээд комптэй байсан нөх тэгээд тэрний кисэн дээр эмулятортай тэр эмулятороор тэрийг тоглолдог тэгээд одоогийн шиг ингээд кейборд дээр контроллер ингээд тааруулж болохгүй шүү дээ. Яг цаанаас нь үгүй болон юу байхгүй шүү дээ. Тэнгүүт нэг нь ингэж галхалтын өдрөөд өдөртөө нөгөөтг нь болохоор яг цохилтын өдөртөө. Тэгээ хоёулаа тоглож ийм нэг кризис бүх үеийг давчихсан шүү дээ. Нэг хүн шиг хоёр гар дээр тоглоод. Тэгээ дино кризис чинь бас нэг тийм дээрээсээ харддаг яг third person гэрнээ нэг сонин ингээд зөвхөн нэг талын камераас харагдаад байдаг шүү дээ. Тэр чинь нөгөө тухайн үед тоглоомнууд ч ихэнх нь тийм байсан нөгөө камера яаж нөгөө айтаахан гэж харуулах нь нөгөө шийдэж чадаагүйс одоо Resident Evil нэг нэг ч юм бол камер нь бол хэцүү шүү дээ. Зүгээр ингээд хана харж явчихсан гээд буруу харсна буцаж алхах юм болгаа. Тэгээд гинт нэг юм угсарч мөксрээд одоо баг Minecraft юм ааш. Арт тоглож байхад бол яг миний хамгийн их тоглолттой тоглоом PlayStation дээр чинь Dino Crisis байсан. Орой шин тоглохоор айгаад байдгүйсэн. Тэгээд өөр чинь нэг баахан тийм динзавртай тоглоом байгаад төгссөн. Аа гэж хэвчээд бас динзавртай тоглоом үнэн нь ус. Тухайд гарч ирсэн үгээс хамгийн карьер өндөртэй тоглоом бол. Тэгэх нөгөө яг Jurassic Park. Тэгээ. Гараа динзаварч яг нөгөө ид яатсан. Resident Evil бас амар их тоглолтой гэсэн. Сайн санаа. Resident Evil Silent Hill л байгаа шүү дээ. Йоо Silent Hill бас тоглож байгаа. Silent Hill бол амар тоглоом байх. Ер нь их гоё. Хамгийн гоё анги нь дөрөвдөх анги. Таны хэлдгээр нөгөө клик тоглоом байсан уу? Тэгэхээр яг юу вэ? Асуултанд хариулж мариулаад тийг ингээд пазлтай одоо нөгөө third person төрлийн л тоглоом юм одоо тэгээд жоохон open world маягтай шүү дэр чинь. Тэгээд одоо нөгөө нэг пазл бийлүүлчих юм бол нэг шинэ зоон нэмэгдээл
Тэгэл тэрэн дээр очи тэндээс юм авснаа буцаж ихнийхээ газар ирж мэрэл. Ер нь айгүй халахдаг л тоглоом л доо. Тэгээд олон тоглоод ирэхээр айхаа ойлон гутлаа. Сүүлдээ нөгөө яаж эхэлж авч нөгөө амтнууд гарч ирж шв. Зодохгүй тэгээ тойрч байгаа. Нан спидрэж ихлэ бол. Ээ. Зарина Rocksteady. Энэ нөхөр чи хүмүүс байсан хөх. Одоо энэ нөгөө мэхлийнүүд чи яа юу болцсон байгаа штэ ингээд бас хүн төрлөختөө нинджа болцоо. Одоо яг энэ дээр нөгөө ашигласан бодсоор ингэ чи хуурахч тэ. Рок нөгөөт нь юм бэлээ бас нэг гахаа байд юм. Би Rocksteady хин гэдэг лээ. Энэ хоёр чи хоёулаа нөгөө Shredder-ийн туслах одоо нөгөө гэнгийн босс болсон юм шүү тэ. Босс биш. Зүгээр энгийн нэг юм. Баруун зүүн гарсан байсан. Баруун зүүн гарч зүгээр нэг амар юм. Тэнх хоёр гарч тэнхтэй л. За. Аа, санц дээр кинон дээр нь бас гардаг шүү. Тэгээ кинон дээр нь бас. Хоёр нэг юм. Аа. Тэ. Тэр чи яг энэ юм дээр Google-ийн дээр ч гэсэн яг адилхан. Цосоос хүн мөрчдөг шүү. Гэтэ буу гаргаж ирээ буудч чинь. Одоо наач гарнач хит нүг. Болоогүй. Яа шитэхгүй. Адац. Дэд. Тэгээд өөр чин өөр яг хата болдох цанахгүй. Гэтэ Xbox төр бол ч төм мөм тоглоом нуудаас Gears of War гэдэг тоглоом байх шүү. Тэгээд Dead Space. Dead Space үү? Йо, Dark Sector гэдэг тоглоом байсан. Одоо нэг хүмүүсийн мэддэгээр юу ямар тайтан блэ? Steam дээр нэг өнгөө байт юм аа. А Warface. Шэ, Warframe гэдэг тоглоом. Warframe үү? Тэгээд Warframe чинь Dark Sector-ийн баг одоо Dark Sector үнцгийн тавьж өгөөд тэгээд Warframe гэдэг тоглоомны яг нэг онлайн үйлдвэр гарч ирсэн юм байна. Баатрууд нь бүгд яг тэр Dark Sector-ийн одоо мутант болсон хүний эдишнүүд л юм. Warframe-ийг нэг тоглож ирсэн. Тэр чинь нөгөө нэг бах ninja шүнхтүүд сансгатэр балцаа яваад байсан шүү дээ. Сэлэн бэлэмтэй шилдэг юм уу гэдэг. Dark Sector ч болохоор бүгдэн яг шууд утгаараа аим шигний тоглоом. Тэгээд хүнтэй байлтан гэсэн ганцхан босстой тэр босс нэг юм харин хүн хэрнэ. Ингээд нэг би нэгэ жоохон мутацд ороод юм гадуураа хоёхтай тэр нэг юм шийддэг. Бумераг шиг юмтай болцсон. Тэр нь эргэж ирж мэддэг яг одоо яг юм шиг. Энэ аюу гой тоглоом. Аа, Dark Sector гээд нэг гар нь юм улаан. Тийм ингээд нэг талтай юмтай ингээд шийддэг аймаг. Тийм шийддэг үүтэй. Аа. Би зүгээр юуг л гарч ирсэн. Ковер. Тоглож үзээгүй. Шаташ. Ээ. Сүүлд үгэн Мэлхийн Нинджагийн 2 кино гарсан тэгээд гоё кинонууд болсон юм шиг санагдав. Дээр үйл гарч ирсэн тэгээд 2 3 жилийн өмнө. Жоох юм. Тэр чинь нөгөө хин хийсэн шүү дээ. Нөгөө хамгийн мэдээлбэлх туртай нөхөрч юм лээ. Одоо нөгөө юуны Transformers-ыг хийсэн. Тэгээд Transformers-ыг хийсэн нөхөр. Манай нөхөр чи угаасаа тэрүүгээр амар алдартайс нөгөө. Тэрний сүүлд тэр нөгөө юуныг Marvel нөтний бүтүүлээ DC-ийн нэг кино хийгээдсэн юм уу? Одоо тэр DC-ийн нэг баахан нэг дайм байдлаа чинь тэ бас нэг кино гарах гэдэл шүү дээ. Аа. DC-ийн кино үү хийчихсэн. Тэр Suicide Squad 2 үлээ. Тэрийг их сүүлд одоо хийж байгаа. Тэр бас яг баахан юм дэлбэлдэг юу гэж гарч ирсэн гэд директор гэд. За, та түр хамсалч да. За, ча ирсэн байна. Үнэхээр моо юм үнэ. Урбан гэсэн нэг боломжны зодонтой тоглоом бас гоё байсан. Урбан биш, тэр чинь Streets of Rage баг. Аа. Боломжны зодонд гэдэг шүү дээ. Оо, нинджануудаа хоёр тал руугаа саваад байдаг цохилтэн зүгээр дээ нүдэж байсан гэдэг. Яа тэгэл. Өө, тэрэд яаж хийдгийг санахгүй нь. Одоо энэ ч сүүл тоглосноос хойш баг 20 жил мэл өнгөрцөн юм ааши. Би ч одоо төрөө 20 жил болчихжээ. Аа, би ч зөв балер хөксөрч шүү дээ. Насны юу лээ? Насны намраа гэсэн. А саваддаг гэ сайнних юм биш. Эний тэгээд яад юм байх хийгээд ич суулт юм багтай. Энэ одоо комбо юм шиг тий. Тий, зүгээр яг ингээд сафара нөө иргэд тар нөх нэг бүгдийн зөвхөн байгаа. Аа. Сайнний дараа Street of Rage тоглож үзээ тий. Тий. Street of Rage. Сансэд Райдерсыг мэдэх. Тэр бол таны нэг ярьж ахт чинь би нэг хэрэг. Тэр бол тэр аим штэй тоглоом ш. Тэр бол зөвхөн л гоё шиг санагдсан л да. Зайд чи тохол нэ. Зүгээр тэр чинь өөрөө нэг классик хог. Тухайн үед оо Сега тоглолтог байсан хүн тэрийг тоглолч үзээгүй юм ер нь даахгүй баг ш. Нэг ах нэг дамбад эмээгийн дотсон ч на. Компьютер дээр нэг Сега Genesis гэдэг. Чи Сега 500 юмс илүү 300 юмс гэдэг нэг тийм өртөө.
Тэгээд дэрнээс нэг контрал их тоглолтдаг байсан. Оо, тийш тэг контрал ч нэг. Контрал ч байсан шүү дээ. God of Sega юм шүү зүгээр. Sega гэдэг нь тэгээ нөгөө одоо Sega-н дээр чинь Contra Hardcore гэж байгаа байхгүй. Тэр чинь болохоор арай өөр spin-off хувилбар. Тэнгүүт яг альби усны Contra ч Contra 1 2 3 гэдэг юм. Тэр нь бас гоё л хэдин гэдэг би тэрийг тоглож үзсэн. Яг гэхдээ би өөрөө зөвхөн Sega дээр л үссэн. Гэтэ одоогийн энэ жоох хүүхдүүд за ер нь нэг сүүлийн 2010 за 2005 оноос хойш төрсэн хүүхдүүд бол шал өөр юм орчин төсөж шүү дээ. Одоо яг нэг залуу аав гэж нэг тухайн үеийн залуу аав гэж нэрч хүүхдүүдээ одоо нэг орчин үеийн юмнуудтай танилцуулах гад шүү хайчдагтай утас мутсан юм байна. Тухайн Galaxy S1 гэж ярьж байсан. Тэгэл шууд нэг утаа бариулцдаг. Өөлдөлт нь одоо бид одоо жоохон бахта биднийг бол том машин чи өсвөр пазл гэж тоглуулаад нэг аргадж маргаддаг те. Гэт юм арай өөр соёлоор хүмүүшдэг гэсэн бол бас өнөөгийн нийгэмд бол хүүхдүүдийн юу бас арай өөр болсон. Одоо ч ингэж манай хүүхд гараад ирвэл бас би ч өөрөө Gen Z тэгээ одоо миний хүүхд дараагийн юу лээ? G юу юу лөө одоо Gen Z гэж чи дараа ямар үе гэж гарах гэх гээд байна лээ. Мэдэхгүй. Одоо бас тэр үеийн хүмүүсийн бас хөгжил шал өөр л болох гэж бодож байна. Тэгээд одоо ингэж хаалтаа. Бүх юм одоо ингэж би өөртөө 30 нас хүрч байгаа чи битэри хооронд одоо энэ тоглож үссэн тоглооны ялгаа тэнгэр газар шиг болцоо байхгүй. Тэг. Чамаг яг ид тоглолтод байх насан дээр PlayStation гээд гарсан юмс. Би тэгээд PlayStation-ы баг жоохон арай нэг те өсвөр насндаар ирж ийж л юм аах тоглож үзсэн шүү дээ. Одоо нөгөө PlayStation-ы газрууд нэгдэл жоохон ухаан ороод ирэхтэй. Наад чиг нэг зугаараа гарах гэж тоглож байна. Sega-г бол өстой чиг цэцэрлэгтэй байгаа санагдсан. Sega. Одоо ч тэгээд Sega гэж баг хүмүүс мэддэггүй байна тийм. Ээ одоо нөгөө сүүл төрсөн ер нь хүүхдүүд Sega өгөөдтэй яг нөгөө касеттэйгээр нь за наадхаа хасаагаа тоглоод үзвэл ер нь учрыг нь олохгүй нэг хэсэг юм болох байх шээ. Гэхдээ бас нөгөө нэг хүний сонирхол бас өөрхтэй. Нэг тоглож үзээд хоёр дэх тоглоом дуртай. Тийм тайптай юм бол нэлээд тоглох. Ээ яг өмнөд зураглал муу тэгэл онлайн хөл гэж байхгүй болохоос биш. Sega-ны тоглоомд бол нэг голөгдөөр тоглоом баг байхгүй болох гэж бодож байна шээ. Юу нөө сонирхолтой шүү дээ. Яг ингээд тоглоход стресс байхгүй. Одоо ингээд нэг тоглож байгаа бол нэг өмнө дооч учхгүй дахиж нэг эхнээс нь эхлэв. Гэтэ яг нэг жоохон юу л юм да тий. Экшн болохоор ийч болохоор ингээд л яг 2D гэр ингээд юм гээд жоохон хялбарчлаад нэг бас 6 гаргана гэдэг болохоор тэр чинь бүр нэг хардкор болсон шүү дээ. Одоо гарч байгаа бол. Одоо тэгэл PUBG, Apex, Valorant амар стресстэй дүү. Чи нөгөө зөвхөн цэвэр өрсөлдөөн тэнд явагдаад байгаа. Зүгээр ингээ зугаацах гэж үе даах гэж тий. Зүгээр энэ боссыг ялаад дараа нь юу бэдэх юм бол гэдэг тэр нөгөө адл явдал илэрх ирэм хийлсэн. Сапракарайз. Ирэм хийлсэн. Юу гэж хэлчихвэл түгтчих гисэн гэдэг. Ер нь бол тийм юм байхгүй болцсон байна. Одоо зүгээр яг энэ адл явдлыг мөрөөддөг. Аа. Одоо энэ яг гол зорилго нь тэр байсан байгаа даа шүү дээ. Тэгээ тэр утгаараа гейминг юм уу ч гэсэн бас амар өөр болсон баг. Одоо тэр сүүлд гарсан Xbox Series 2 үлээ. Цаа одоо гарах гэж байгаа. Тэг гарах гэж байгаа. PlayStation 5-ын нөгөө зэрэгцэж байгаа. Тэг зэрэгцэх гэдэг. Тэр хоёрын одоо хүчин чаддык зөвхөн Xbox 360 PlayStation 4 2 дээр таны ялаа гэхдээ. Одоо loading screen-ийг нь бол хурдлан л гэж би ойлгосон. Өө тэгээ дээрээс нь төрчихсөн сипүн аюу сайжирчихсан бохоггүй. FPS нь ер нь давгүй очно. Сипүн сайжирчихгаар FPS интер давгүй болчихсон. Одоо бид нар гоо тоглохдоо 60 герцтэй тоглохоор mouse хөвөөд ирнэ гэдэг шиг хөвөө бас багасч байна гэсэн үг. Одоо юу штэ? PlayStation 4-ийн Pro-н биш ингийн хувилбар чинь 30 FPS штэ. Тэгээ Pro-н болохоор 60. Pro 60. Тэгээд зүгээр яг одоо байнгын 144 герц дээр тэгэл 100 FPS интертэй янз бүрийн юм хийгээл тоглосоор хагаад FPS тийм нэг тасцсан байгаа тоххой. Тэгснээ ингээ 30 FPS тийм юм дээр суунгууд бүр ингээ гацаад байгаа юм шиг санагдаа. Үгүйс яг тэгдэж шүү дээ нүд тасахгүй. Яах юм өөр хүч мөр. Чир стандарт. Бас нэг матар уус бас дахиад яг түрүүний нэг л хэлтрээ. Зүгээр одоо энэ дээр өмнөх босс удаа нэг зодд тий.
сүүлийн босс руу орохоос өмнө алцхан ч байх хэрэггүй. Сайн байна. Оо. Оо, тэгээ хутганд нь яг 3 дараалж хутган. PlayStation 5-ын шинэ анги дээр биш үү? Биш шинэ гарч байгаа дээр болохоор тэр нэг engine, юмр engine лээ. Real Tech engine. Ямар engine гэж лээ? Real Tech engine гэж багч шүү дээ. Ямар engine гэж байна? Тэр нэг тоглоомны зураглалыг яаж байгаа engine чинь юу гэдэг вэ? Тэр нь бол бүр амар болж байгаа гэсэн трейлер бичлэг яваадсэн шүү дээ. Яг хөөд нэг шинэ generation юм байна баа. Магадгүй. Би бас тэгж л одоо тэр engine бас бүр after engine гарч магадгүй л гэж бас тэр талын чиглэлийн хүмүүс бол яриад байгаа шүү дээ. За гэсэн камерын батарейг сонч. Яг камерны батарей жоох мууцсан байна. Дээрээс нь тоглоом ягаа гарч юу? Бүгд шоу дилхээ болж байгаа юм шиг. Аа энэ ч бай бай. Энэс орлооч. Аа оп гэж хэвчээ түүх юм зур. Байно. Оо бас Rainbow Battlefield тоглож исэн юм байна уу? Би одоо хүртэл ком дээрээ Sega-гийн emulator суулгасан байгаа. Аа яа тоглоноо гэж. Аа нас зэрэгцээ миллионалд. Contra 2 гоё штэ гэхдээ зөндөө өнгөт толтой тоглож исэн. Ninja нь энэ тэрэг ер нь бол дандаа яг generation millionaire-ийн л их үтж байгаа юм шиг байна. 43 хүн бий. Сайн тоо. Энэ подкаст ашиглаад олуулаа. Бас гоё Sega-ны хатлаар ярилцсан да. Ярилцээ л да. Мега иш ондой гэж. За за. За, зөө үргэлжлээд. Одоо тэр том босс нь хийцээ гарч ирэх юм. Болов уу? Энэ бас дахиад нэг айтур нэр. Аа. Энийн дараа дахиад нэг бүхт үе байгаа. Яа, Шредийн лаборатори дотор очиж. Яг нүхтүүдийг зодоод, тэгээд crank гэд нэг хар гаргийн баг яваа. Тэрийг зодоод тэгс тэгснээ тэрний дараагаас Шредэр гарч ирэн дээ. Тэр 20 жил өнгөрсөн гэхэд боссуудын мартаагүй бүр хилээддэг шүү. Энд ямар амар агуу юу хаа бэ яа. Дүнсээ энэ нэг мартах цандаг энэ юу юм шиг байна. Одоо чинь би ойр юм аа гэж. Ойр юм аа санаад байдаг хэрнээ холын юм аа хаяа санахгүй. Заримдаа холын юм аа сайн санадаг хэрнээ заримдаа ойрынхаа нэг бүр амар сайн санаа гэдэг юм. Хүний одоо тархины дээр юу л болох та тийм хит их ядарчтай байгаа үе юм уу энэ дээр стресс стресстэй үед ч гэсэн. Дурсамж нь яг хэр нөгөө нарийн одоо зүйлүүгээл одоо энэ тоглоом гэхэд миний хүүхэд насны ихэнх хэсгийг бүрдүүлсэн болохоор би ингээд мартахгүй санаад байгаа ч юм уу лээ тий. Тэгснээ өчтөр хоол идсэн дурсамж бол яг үндэ над ямарч хэрэггүй дурсамж тий. Тэгэхээр тэрийгөө мартчихдаг. Тэгээд угаасаа нөгөө толгой чи өөр өөрөө нөгөө хэрэггүй мэдээлэл устгахч нөгөө шинэ мэдээлэлд зайвуулдаг хэрэгтэй гэдэг байна шүү дээ. Тэгэхгүй бүх зүйлийг ингээд сандаг хүмүүс бэйдэг хөөх. Бүх юм ингээд сандаг хүүхэд насаа юу зяасээсээ тэр хүмүүсийн нэг дутагдал нь нөгөө Альцхаймер гээд өвчин бийдэг хөөх. Бүх нөгөө ой санамж алддаг. Одоо тэр өвчний эхний шинж тэмдэг чинь тэр гэж байгаа шүү дээ. Бүх юм ингээд мартахгүй ингээд санаж яддаг. Тэгвэл тийм хүмүүс чинь тэр Альцхаймер гээд өвчтэй болдог. Тэгэл хөксрөөд ирэхээр өөрийнхөө нэрийг санахаа болвол үр хөвгтэй санахаа болвол эхнэр хөвгтэй санахаа болвол тэгэл нөгөө тийм их түүхүүд айгүй хэд шүү дээ. Одоо нөгөө аав нь тийм өвчтэй байна л да. Тэгснээ хөвгттэй нөгөө юм яриа суугаараа тэмдэг гэсэн. Санахгүй байгаа юм нэ. Ер нь чи их айгүй дэжгүй залуу биш үү? Чи манай хүүхдэд танилцуул чамд их таалагдах юм. Тэгдэг. Тэгснээ нэг өвгөн бас байгаа даа. Аа бас Альцхаймертэй. Тэгээд гэрээсээ ингээд өдрө болгон гарч явган гутлаа цэцэг их нэртэй авчирдаг гэж.
эхнэрийнхөө нэрийг мань хөөрөө санахгүй байх шүү дээ. Тэгсэн ер нь л өдр болгон заавал эхнэртэй цэцэг авчихсан. Тэгэхээр тэр хүний одоо тэр бүх дурсамж нь ингээд устцсан хэрнээ зөвхөн тэр хайрн л үлдсэн байгаа даа. Бас нэг юм янз бүрийн сонирхолтой тохиолдол байгаад дит юм аа. Одоо чи нэ Black Mirror дээр ч гэсэн гардаг шүү дээ. Black Mirror айлг. Өөрийнхөө нөө дурсамжийг устгах болдог нэг тийм анги байдаг шүү дээ. Үсгүй нөө өөрөө санахыг үсгүй бол дурсамж устгахчдаг. Тэр нь дуусахтаа бас яг ийм өвчтэй хүмүүс бас байдаг шүү өнтер гэдэг. Тэгээд дуусах гэдэг. Яг тэр өөрийнхөө дурсамжийг устгахдаг гэвэл юу гэж хэлчих вэ? Jim Carrey юм. Тэ. Eternal Sunshine of My Spotless Mind гэдэг. Тэр бол бас солиотой юм шүү. Чи тэрийг нэг талаас нь хойш нэг хэдэн хэсгээр үзтсэн. Нөгөө нэг эхнэр нь нэг толгонд нэг юм зүйлгчээ тэрийг ингээд дурсамжийг мартуулах гэдэг те. Эхнэр нь одоо тэр хоёр чинь ингээд салчиж байгаа байхгүй. Салангуутлаа эхнэр нь ингээд яаж байгаа. Ой сарамжааг арчуулсан. Тэнгүү Jim Carrey бас яг адилхан нөгөө X-ийнхэн тухай ингээд бүх ой сарамж дурсамжаа арчуулж байгаа хугацаанд одоо тэр чинь эхнэртэйг өнгөрүүлсэн өмнөх бүх ингээд ой сарамжын дотор өөрөө толгойд дотор яваад байгаа байхгүй. Тэгэл нөгөө эхнэр мэхнэрээ тэгээ дахиад нөгөө анх яаж дурлж ийсэн те хамтдаа юу хийжсэн тэр бүх дурсамжаараа явж явахтаа өөрөө төрдөг байхгүй. Би амар буруу юм хийчихээ те би ой сарамж устгамааргүй ингээд өөрөө өөрийгөө сэрэж тэр нөгөө ой сарамж устгагдчихж байгаа процессыг зогсоох гэдэг ингээд оролдоод байгаа байхгүй. Тэгэл өөрөө дурсамжын дотор цухтаа цухтаагаал одоо тэр чинь нөгөө зөвхөн эхнэртэйг хамт өнгөрүүлсэн дурсамжаал устгуулж байгаа. Тэгэл устгуулахгүй бол хүүхэд насныхаа дурсамж урсамж дээр очивол. Тэгэд нэр нэг хэсэг байдсан шүү дээ. Өөрөө нөгөө хүүхэд насныхаа юм дээр очисон чинь нас бид хүрсэн Jim Carrey байгаа шүү. Тэгснээ ингээд жоохон хүүхэд зодолж бодлоо. Тэгээ яг хамгийн сүүлд нь тэр хоёр чинь хоёлаа би энэгээ санахаа өлчиж байгаа. Бүх ой сарамж устдаа дууссан. Тэгээд би энтэйгээ уулзсан гутлаа дахиад эргээд нөгөө би энтэйгээ дурлаа. Тэгэл ерөөхдөө тэр нэг эсвэл тэр нэг залуу нь эхнэрийнх нь оронд өөрийнх нь яг нэг дурсамжтай үйлдэл хийгээд байсан шүү. Эхний нөгөө эхнэр яаж найрч исэн бүх аргуудыг нь хэрэглээд байдаг. Хойд аанд энэ ч ихтэй дээшээ салдуу авч юм уу ярьж исэн энэ дагуулж орж байна. Тэрийг нөхөр нь яг яасна тэр дурсамжаа ядлуулахгүй гэдэг нь тэмцэж юм шиг. Тэр бас их гоё кино шээ. Бас ноутбук гэдэг бас нэг кино гэсэн. Энд тиймэрхүү нэг тип хэр мартик киног юу бас ноутбук юм. Тэгээд нөгөө хүмүүсээ айгүй их ярьдаг нэг ганц кино байна. Нөгөө Тингрис дэж 3 метр. Тий, Орс юм уу? Орс юм уу? Орс шүү дээ. Тэгээ. Би тэр юм ус үзчихэв. Гэтэ мотоцикл болон тий нэг мотоциклтэй нэг залуу нөхөн байгаа. Хүн болгон тэр кино хэлдэг. Хайрын тухай бест кино нөгөө Тингрис дэж 3 метр гэж. Тэгээ нэг ийм жоохон нэг ганг залуучууд нэг нэг жигнэсээ автод хэлдэг нөгөө муу залуу. Тийм муу залуу байж байгаад нэг эмгтээтэй нэг баян айлын эмгтээтэй танилцаад тэгэл ингээд яг цаа ингээд төсөөл зүгээр тэгэл хайр ингээд цаг нийлээд хүндээ зодолдоо нэг дефалт хайр ингээд нь бол стресс авдаг юм хэрэг. Тийм хайр ингээд баслаа. Муу хойтгортойч хүмүүс яаж үздэг юм бэ? Сонирхолтой байдаг хэрэг тээ. За 30 үйлээ үзэж шít. За бүгдээрээ подкаста нэг сайхан шеэр хийгээд таньдаг мэддэг олон хүнтэй групп рүүгээ шеэрлээд тэгээд одуулаа үзье. Тэгээд анхны дугаар бас асуух зүйлээ бол асуугаараа. Юуны талаар ярилцмаар байна. Ойлголцохгүй байгаа асуудлууд байл, хүнтэй ярилцмаар байгаа асуудлууд байл бас энэ дээр сануулад ярилцсач болноо. Тэгээд би мэдгүй хажууд мэддэг хүн байна. Тэгээд ингээд сайхан одоо оноогоо ярилцах гэж л энэ подкастыг хийж байгаа шүү. Тэгээд одоо мэлхийн энэ дуусгаад санал болгоод тоглох сегэний тоглоомд байвал бас санал болгож болно шээ. Заавал яахгүйгээр өөрсдөө бодсноор биш яг та нарыг сонирч байгаа тоглоор бас тоглож болно. Нэр экснес одоо нэг сэдвүүд ярилцчихсэн шүү дээ. Ер нь юм. Тэр сэдвүүд рүү бас шууд ярилцаж эхлүүл. За ах тэгсэн ч. Ер нь хамгийн яг энэ подкастыг хийгээд хамгийн хүнд ярих хүссэн юм сэтгэл зүйн эрүүл мэнд гэдэг зүйлийн тухай бас ярилцдаг хүмүүсдүүд яагаад вэ гэхээр одоо манай Улаанбаатарт бол Улаанбаатар ч гэж Монгол даяар нийтлэг нэг шинж байдаг нь одоо эцэг эхүүд хүүхдийнхээ сэтгэл зүйн асуудалд ерөөсөө анхаардаггүй нөхрүүд нь эхнэрийнхээ сэтгэл зүйд анхаардаггүй тийм эхнэр нөхрүүдэд анхаардаггүй ч юм уу. Тэгээ тодорхой юм жигээр амиа ичсэн тийм
Тийм ер нь нэг тийм тоодгууч гэх юм уу. Тиймэрхүү шинж тэмдэг ер нь аюул байдаг хөх. Тэгээд нөхдүүд одоо энэ манай монголчуудын дийлэнх нь ер нь депрессд гэж л үздэг шүү дээ. 60 ер нь бол яг хүмүүсийн 10 хүний 6 нь бол депрессдтэй гэж ярьдаг юм байна. Тэгээд депресс ч өөрөө их олон янз байгаад байгаа. Одоо хамгийн нийтлэг нь бол өсвөр насны депресс юм. Яг гормон солигдлоо өсвөр нас эхэллээ тий. Өсвөр насны хүүхдүүд нэг солиордог үе байд нь шүү дээ. Тэрнээ яг тийм солиордог шалтгаан тэгэл хайр дурлалын асуудал байд юм даа. Тий, хайр дурлал 80% нь баг. Яг гоо тэгээ гэр бүлийн асуудал бол мэдээж маш их байгаа. Угаасаа манай өнөөгийн нэг юм ямар лээд. Тэгээ минь би бол миний яг амар депресс гэсэн юу бол ер нь ганцаардч депрессд гэсэн. Одоо бас ер нь бол тийм л юм байл шүү дээ. Одоо жинзүүд бол яг депрессд шалтгаан ганцаар хажууд нэг хүн байгаадгаар нь л ганцаардаад идэв. Нөгөө яг тэгэхээр эцэг өөр хөвгт хоорондоо нөгөө харилцан ярилцаж нэг нэг юус ойлгохгүй тий. Тэг нэгдэг нэг юм сэтгэлийн ярилцдаг юус хийдэггүй. Одоо ингээд болчихгүй л үү дээ гэж. Чи жишээнтэй ингээд итгэл гэрийнхэндээ юм ярингууд өөдөөс шууд загнаалт бит солиороод чи. Солиорч хор зүгээр хичээлээ хий гэж хэдэг юм уу тий. Тэрнээс болоод хүүхдүүд амар нөгөө дотгошоо бугалдах. Тий. Сэтгэлээ нээж чадхаа болдог. Тэгээ тэр нь нөгөө нимгцээр байгаа сүрдээ дипрэ тэгээ депрессийн ер нь ихний шинж тэмдгүүд үүсч эхэлдэг. Тэгэл депресс чи өөр ер нь эрүүлмийн талаас нь ч гэсэн айгүй гайтай өвчин шүү дээ. Депресс чинь тэгэл хамаг өвчний үүсгэр л гэж ярьдаг шүү дээ. Одоо гэдсний одоод гэдс хор тавтар зүрх суц. Тэгэл одоо нэг хит тархалт хит туралт байна шүү дээ. Ер нь хоёр эсрэг сонддог шүү. Одоо чи болохоор хит туралт наа би хит тархал. Ингээл. Ер нь сэтгэл зүй гэдэг бол нэг хүн өөрийн одоо би субъект нь гаднах объекттэй ингээд яг энэ тэмцэж ойлголцож яг одоо дасан зөгцчихийж тэр нь яг сэтгэл зүй эрүүл мэнд гэж яддаг болчих тийм ээ. Тэгэхээр одоо чи би ингээд одоо би туранхай заа тэгээд баян гоо мэддэг. Гэхдээ гаднаасаа бол ингээд тэрийгээ өөрөө ингээд тэндээ тэмрэхгүй. Тэндээ ингээд дасан зөгцөө тэндээг ингээд ойлголцсон болох юм бол тэр нь ингээд сэтгэл зүй эрүүл мэнд гэж явчих тийм ээ. Өөртөө одоо санал нийцэх гэдэг юм. Өөрийнхөө голоод хэлэх юм бол тэр депресс болоод эхэлдэг. Тэр бодолтой ингээд баригдаад яг бодсон үйл нь ингээд бүтч эхэлдэг. Тэг юм одоо нэг монголчуудын ярьдгаар өвчин зовлон бодоодох юм бол өвчнө дуудаж ийн гэж ярьдаг шиг. Яг тэрнтэй адилхан биш би бол. За яг ангаах байхад нүс сэтгэл зүйн хичээл аюул ордог байсан. Тэхэд ч депресс ч өөрөө 7 төрөл байдаг байх шүү. Депрессийг ангаах бол 6 төрөл гэж байд юм байлээ. Ангаах түүлд 6 юм болов. За next контра гэдэг нэ. Би буруу асуусан буюу эхтэй хүний амиа орлтод Монгол дэлхийд нэгт байсан. Энийг би ярих гэж байх боддог. Монгол ер нь бүгдийг багаас нь ирэх юм шиг ойлж болохгүй чанг байх хэрэгтэй гэж өсвөл тэгээ нөгөөх нь тилтрээд гинэ. За энэ зүйл дээр хойлоос жоохон. Аа чи над түр жоодохгүй орно угаасаа. Эрэгтэйчүүдийн сэтгэл зүйн тухай Монголд яагаад амиа орлт их вэ те? Тэр тухай бол ер нь ярина. Жоохон ингээд эхнээс нь үндсэндээ нэг сэтгэл зүйн талаар жоохон ойлголт өгж байгаад тэгээд гос дөрөв бас төрөхгүй шууд амиа орлт гэж эхлэх юм бол фак гэж бодох хэрэгтэй. Тэгээ чи би одоо мартцсан баг ямар ч сая эхний нэг хоёр төрөл үүдэг баг тэр хоёр нь бол хамгийн төгөөмөл байдаг хоёр төрөл нэг шизофрен гэж сэтгэл зүйн тэр болохоор өвчин бүр өвчин эмгэг багхгүй одоо хий юм хардаг эмгэг аа хий юм харна хий юм сонсно одоо нөгөө delusion бол тэр чинь psychophren шинэ төрлийн psychosis гэдэг баг хаа тэр одоо delusion бол тэгэл bipolar гэдэг янз янз байгаа сэтгэл зүйн яг нөгөө төрлөөсөө хамаарад тухайн үед хий юм харах юм сонс тэрэндээ итгэх тэгээ нөгөө параноид шизофрения гэж байнг юмнаас хоос юмнаас айдаг хий юмнаас айд одоо жишээ нэг ганц одоо хорхоо морхоо арчаа тэрийг их дэвэрж бодож моддаг тийм үр хүрсэн харахгүй байсан ч гэсэн айдаг хүмүүс байт юм хэлээ саяхан 12 настай охин шүү дээ тэр нөгөө ээжигээ нүүрлэн 33 удаа хутгалж алдсан. Яг тэр өвчнөөс болоод тоо. Тэр өвчнөөс тэр өвчин ямар өвчин байсан гэхээр тэр нөгөө параноид шизофрения гэж аахгүй. Зүгээр нөгөө айдаг. Ягаад айсан гэсэн чинь нөгөө толгоонд нь хүмүүс хилээдсэн гэж.
Жижиг алахгүй ээжд нь чамайг алах гэдэг юм. Тэгээ ингээд тэрнээс ингээд өөрөө бүр тэр нэг голдоо ортол айцсан. Бас тийм хүн тийм нэг кино ажид аимшиг нэг нэг кино нэглэхдээ нэг хүн ээж аваарыгаа өрөөнд унтчихсан алахар нүглэн баахан зөвцөхө алдсан. Тэгээ дараа нь болохоор би алаагүй гэдэг яг тэр өвчтэй хүмүүстээс. Эсвэл тэр зүс мус болоод яа. Тэгээ. Шатаа тийм яа. Зүгээр параноид төрлийн ер нь өвчтэй аюулгүй. Одоо би тийм өвчтэй байлаа гэж бодоход зүгээр ингээд сууж байхад миний бодолд тий чи намайг ингээд алах гэдэг гэж би чамаас ингээд айгаалдаг. Байждаг. Эсвэл юм бодоод тэр ингээд тий тэрэндээ өөрө итгэцэн бүр ингээд бодит үнэн гэдгийг би ингээд өөрө бүр төсөөлөд бодцсон байгаа даа. Эсвэл хинч байхгүй байхад намайг хүн дагаж ийн гэж би байнга айдаг тий зүгээр ингээд ганцаар явж байгаа хөлт намайг хүн дагаад байгаа юм шиг санагдал тэрнээсээ бүр ингээд айгаа сүултээ гэрээсээ гарахаа ойлвол тэгээд гэрээсээ гарахаа өсөөр болоод бүр ингээд гэрте өгцөн өмхөрч хүмүүс хүртэл байдаг байхгүй. Тэгэхээр ер нь сэтгэл зүйн эрүүл мэндийн маш эрүүл байх хэрэгтэй байх. Энэ дэрийг бол архивдуулж болохгүй. Одоо миний аав ээж тий ах ихч тэр хүмүүс бол угаасаа яг л нэг иймэрхүүл өссөн. Тэгэхээр одоо бидний хойдох тий та нарын үе та нар үр хөвгтөөс сэтгэл зүйн илүүсэй ойлгохдөг болоод тэг юм бол яг сэтгэл зүйн бид нэ хамаагүй эрүүл байж чадах байх гэж бодож байна. Одоо жишээ нь ойлгомжийн өсөлт олсаар явах тий. Одоо миний өссөний үйл та бас ойлгож шүү дээ. Одоо жишээ нь нэг эцэг ихтэй хэрнээ эцэг ихтэйгээ тийм холбоогүй хүүхдүүд одоо амар болсон гэж. Ямар ч communication байхгүй өглөөс ирээл уцаараа болж байгаа босоо нүүр гараа уцаар гардаг. Тэгэл орой наанаас ч юм орж ирдэг. Тэгэл өрөөнд ороо унтдаг. Ямар ч communication байхгүй. Тэгэл гинт нэг хэрэг гарвал гинт эцэг их нь ухаардаг. Тийм биш. Одоо нөгөө нэг яг юм хин биш шүү дээ. Хин блэ нөгөө дуурч чинь нэг аратан. Ээжгээ зодддог уу? Биш ээ. Аратан гээд дуурч. Дуу сайн нөгөө гарсан шүү дээ. Аратан хоёр чинь нөгөө ганагийн. Аратан нэг дээр чи яг тэгдэж шүү нөгөө охноо эцэг их нь тоохгүй гэдэг би анзаарсан. Тэнгүүтлээ одоо нөгөө хаалгыг нь тогссон чи охин ганцаараа байлаа гэж авч яваад нөгөө барьцаалаад чи охныг нь алчиж байгаа хөх дууны үгээр тэгэнгүүтлээ нөгөө аав ээж нь ойлж дуулаад тий миний охин хаана байна гэсэн чи ингэхэл үйс юм бол анханасаа та нар үн хөхтэй тооч хайрлаж ах чи яасан ингээд тэрэн дээр бүр үг нь амар тэгдэв. Сүүлийн үеийн залуучууд ч гэсэн дээ бас ари өөр болсон шүү дээ хаагч одоо чи хөхтэй болоо гэхэд хэсэг бүлэг тийм залуучууд бас байна. Нэг тийм зүгээр амархан юм боддог. Одоо жишээ юм ихтэй үнтэй уулзаад уулзаад нэг one night delivery гэдэг нэг юм болцсон тийм. Тэгэхгүй ингээд яг сайхан хайртай нэг гэр бүлийн уур амьсгал одоо жишээ нэг юм хүмүүсийг хараад ингээд гинт сайн бодог хүмүүсийг харахад дандаа ихний нөхцөлтэй болцсон тийм. Яг зөв хүнээ олцсон. Тиймэрхүү юмнууд их харагдаж штэ. Тэрэн шиг биш зүгээр ингээд хойрын жаргалаа их бодож одоо амьддаг болцсон юм уу? Тийм л тэр тэгэл нийгмээсэл ер нь ингээл тий. Тэг ил одоо нэг юу вэ соён гээ тийм л соён гээгээр үлдсэн. Тэг үлж байгаа кино ч гэсэн тийм одоо тэгэл нэг тийм ордог болцсон. Дээрээс нь тэгэл эцэг их үлгэр чишээ гэж байна шүү. Тэгэл эцэг их нь тийм хүн байвал одоо тэгэл эцэг их нь бас нэг жоохон тийм байх бол хэл. Тэр бүх юм үжил бол авчих тий. Тий. Ер нь тэр сайн нөгөө эрчүүдийн амь оролт гэсэн шүү. Тэрэн дээр маа монголчуудад яг тэр нэг бол дотроо нийтгүүлгээд байгаа шүү дээ. Ер нь тэр айгүйх байр эзэлдэг баг. Одоо ингээд эрэгтэй хүмүүс ч яг үн дээр эрэгтэй хүмүүс гэсэн зовд нь шүү дээ. Эрэгтэй хүмүүс гэсэн ойлгох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр биднэрт ойлгох боломж юусэн өгдөггүй те. Ойлгох юм бол дожоохон юу болчих ингээд суд дорой гэж. Тийм суд дорой гэж бодогдохоор биднэрт угаасаа бүгд тийм ойлголтыг өгч өгсөн байхгүй. Унлаа хүл гараа шалбарлаа. Ир юм бол бити үйл те. Хүүхэн шиг шалчганаад уйлаад ахын ч гэдэг юм уу. Ер нь бол байнгын тийм үүтэй. Тэгвэл яг нөгөө тэр юу гэн гэж дандаа ингэж дотроо ингэж нууч дарж хатгалтаа гэдэг. Тэрнээсээ болоод сархад одоо архивд ордог. Тэрийгээ ер нь архиар ингэж багтчихсан зөөлдөг. Тэгээд одоо тэр чинь нэг төрлийн ингэж депресс явагдчихж байгаа хөөх. Тэгээд нөгөө депресси чинь хүндрүүлдэг. Ер нь хамгийн тэрүүний хүчин зүйл чинь өөр архи болоо явчихдаг. Архи хар тамих. Тэгээд нөгөө тэрийгэ хэрэгсэн үед улам их нөгөө депрессив ян зүрийн бодоол. Тэгээд ерөөхдөө бол амь орлох ихний ерөн шалтгаан үүсэж байгаа байх. Тэгээд одоо тэр зовлонго ярилцах юм ч байхгүй, хуваалцах юм ч байхгүй, ойлгох юм ч байхгүй. Тэгэл
хамгийн сүүлийн гарцсан нь ерөөхдөө бол амиа орлох болж байгаа гэдэг ойлголт орж ирдэг. Тэгээ депресстэй хүмүүсийн чинь ер нь нэг 80 орчим хувийн хаа амиа орлох тухай бодол орж ирдэг гэж байгаа юм. Ерөөхдөө одоо нөгөө амьдрал амир тийм утгагүй болчихж байгаа шүү дээ. Ямар ч амьдрал ирч хүчгүй. Би ер нь ингэж амьд байсан чи яалаа. Тэ ер нь би энийг хийсэн чи яалаа гэхэл яг ингээ өөр өөртөө гутарч эхэлж байгаа. Тэгэл ерөөхдөө Инширэтер одоо. Тэ инширэтер. За одоо жоохон хөвгтч гэсэн ялгааг бас тийм биш. Тэ жоохон хөвгтч гэсэн сэтгцэн өвчин үүсдэг бохоггүй. Манай энэ ахмадууд нэг тийм жоохон сонин бодолтой. Хүүхэд өвдөж болдгоо те. Хүүхэд сэтгэлээр унж болдгоо. Ерөөсөө хүүхдэл юм чинь тийм байхгүй гэдэг. Тэгээд нэг одоо хүүхэд гэдэг чинь нэг юм тэгээ юу ч бодохгүй сайхан байдаг мэл би. Яг ч тийм биш шүү дээ. Өөртөө ч гэсэн ер нь тухайн үедээ бол зовж исэн л байгаа. Тэгээд яасан л бах. Нас нэмхийн ирээр одоо тэрийгэ нөгөө мартчихдаг. Тэгээ нэг амьдрал арай гоё байсан ч үлгүй. Яг үндэ дээ тэгвэл хөвгч насны амьдрал, хүүхэд насны амьдралаа харьцуулах юм бол хүүхэд насных нь амаг бол гоё л байгаа л да. Тэр бол мэддэж үнэн шүү дээ. Өгсөн болно ажлын такс төлнө. Одоо намаг гэхэд одоо даралт ихсэх гэж өгч юм бий дээ шүү дээ. Би ихэд ч удмын даралттай гэдэг. Хүүхд тухаасаа миний даралт амар өндөр байдаг хөөхгүй. Тэгээ 16 настай байхдаа хамгийн анх даралтаа үтсэн чинь 140-тэй байна гэж гарч ирсэн чинь манай эмээ шууд намайг зааж байгаа. Хүүхд бич даралтаа үзээ муу яртай юм. Харин тэ одоо яг нэг хаяа нэг жигнэсээ ингээл л удаа гараа хөдөлчихлийг нөө нэг суух тагтай явж маамгууд нэг ийг мдээгүй хүмүүс нэгэл чичилдэг те чи ч одоо юу жоохон байж юм уу тэр юм зэр янз бүр юм доо гартаа суутай юм байна гэсэн юм аа нэг ийм хөө өвчнэг ингээл үе ингээл салж ил байдаг яа угасаа энэ гэх те хөл ган тасарч чадах даа нэг салах зүгээр ухааны юм ярьж мэрхэх гэдэг тиймэрхүү бас хүмүүс байдаг те юм ер нь тэгээд одоо бас л нэгэнтээ миний үеийнхэн ч юм уу те надаас дээдл үеийнхэн бол оюу ухааны хувьд тэгээд идэгрээд сайхан болно гэж бол ер нь оройтцсан баг гэж би боддтой. Яг одоо 30 настай нөгөө. Тий, одоо бол ингээд ерөөхдөө бидний ингээд бүр ясмахан гэж суудсан шүү дээ. Бид төр чинь ингээд бие хүн болцсон. Дахиж өөрчлөгдөх боломж واخхгүй. Өөрчлөгдөх насч واخхгүй واخхгүй. Төнгөд та нарын үе ч юм уу тий, одоо яг нөгөө саний хилээд байгаа үр хөвгтөө ойлгоод сэтгэл зүйг нь анхаарат. Яаж л клиникл биш тий. Одоо яг анагаах юм бүр юм удамшлын шинжтэй сэтгцийн өвчнүүд гэж байгаа шүү дээ. Одоо тэр шизофрений удамшлах, байполер удамшлах, дилюшн гэдэг одоо нөгөө манахаар хид димэр гэх юм даа. Одоо нөгөө жокер дээр гардаг шүү дээ. Аа, жокер ээж нь гэдэг яг манай бүх дандаа үйлдэг байсан юм байсан. Би зоддгоо байсан гэд тэр чинь бол тэр дилюшн гэдэг тэр сэтгцийн өвч хөх. Тэдэр бол дандаа удамших боломжтой эсвэл тархины гимтэл ч юм уу тийм ор үүсдэг. Харин депресс юм уу одоо нөгөө бусад төрлийн нэг сэтгцийн нэг жоох юм бүгдээ ууш тийм дээр болохоор одоо амьдралын явцд ихэнх нь үүссэн байдаг хөөхгүй ихэнх шалтгаан яг уу депресс бас удамшч болно л доо гэхдээ удамшлын шалтгаан хамаагүй баг гэдэг аа цөөхөн хүнд удамшдаг гэдэг хөөхгүй яг л үр хөвгтөө ойлгоод сэтгэл зүйг нь хуваалцаад өөртөө төшиж тулах хүн болоод явах юм бол клиниклаас бусад бүх сэтгцийн өвчнөөс сэргийлэх боломжтой болоод байгаа хөөхгүй Тэос юмки депрессж байгаа хүмүүс бол депрессиэсээ салахын тулд нөө комфорт зоонд хит баригдчихдаг гэж бодотдчихлаа. Комфорт зоон гэхдээ яг депрессийг жоохон хүндрүүлдэг байх гэж боддог. Яг тэгэхээр ингэ депресс тэгэхээр тэр чинь нөө сэтгэлээ уудалж хүмүүстэй ингэж илүү ингэж ойр гэж те ойлголцчиж сэтгэллээ ингэж нээж тэр зовлонгоо ингэ гаргачиж дийрдэг байх. Прист хүмүүс ч ерөөд ингэ ганцаар болоо шууд дипэрчтэй шүү дээ. Тэгээд ганцаар өөрсдөө ингэ одоо ярилцъя гэсэн чинь тийм ярилцах тийм одоо ярилцч чаддгүй хүмүүс гэж ясв шүү дээ. Тийм нөгөө интроверт гэдэг шиг интровертууд одоо чинь би одоо экстраверт гэж одоо би депрессд гэм бол одоо тийм тэнд ярьдаг ч юм уу ингэ байна гэдээ ярьчихад ингэ нэг онгоогоо аа цаа гэдэг ингэний ингичих байсан юм байна гэдээ дараа нь тэр ингэ засаж явдаг. Тэгэхгүй нөгөө интроверт хүмүүс ч болохоо ингэ дотроо өөр өөртөө маргалдаал. Тийм тэгэл өөрөө нөгөө улам их зэмэлдэгтэй чи бол ста баг л арч байгаа үгүй л юм даа чи хинт чирэггүй аав ээжтэй чирэггүй юм хөчүүлж амар хинт доохгүйгээл тэр бодлороо ингэж улам тэрийгээ ингэж хүндрүүлж сэтгэл санаагаа улам муутгаж ингэж бүр яаж болох гэж дарж байгаа юм бэ
Тэгээд бас өөрийгөө аргаддаг хүн өөрийгөө улам зовоодаг хүмүүс гэж бас байдığım шүү тий. Тийм их. Улам ингээл өрөвдөг юм контрол хийж байгаа. Улам их юм бодоол тэрийгээ бүр ингээд дил нөгөө нэг жоохон хардкор болж төсөөлөл тэгдэг хүмүүс бүр бас хит яг юм шиг санагдаад байд шүү дээ. За хүмүүс их юм битсэн байна. Split гэдэг кино үзчихсэн үү? Split үзчихвэсэн. Соёнбах 20002 гэсэн байна. Баярлалаа Соёнбах. 20-нд тэгээд 16-аа үзчих шít. Манайхаа шэйрлэгээ мартааг үзтээ. Одоо ч үгэн мэд ч үгдсэн шít нэрэ. Одоо нөхдүүд тэгээд амарч байгаа л да. Манайш ажил төрөлтэй ч нэрэ ялж хөрмжилж байгаа ш. Юу контратар уусан уу? Тэг контра. Hard corps. Hard corps. Тэгч наа чи нэг код ордог ордог хөөч хоёр янз ит. Ордог нь их зүгээр. Бууны код игээ туулчаар аваад өгөх. За, миний үг гэхэд 20-оос доош насны залуусын сэтгэл зүйн эмчилгээнд орох хэрэгтэй байх гэж. Тэгж байж хүүхдтэй болоод хүүхдтэй анхаарна байхаа. Тэгэхгүй одоо ээж аваас авсан хүмүүжлэрээ явсаад байгаа хүүхдтэй болоод өөрөө мэдхгүй ээж аваахаа өгсөн зарим буруу хүмүүжлэг хүүхдтэй өгдөг гинэ. Юурын бол яг наад гарч ин тэгэл нөгөө эцэг их нь үр хөвгтэй ойлгож ядахна ярилцдаг бол гэдэг байгаа байхгүй. Ядахна нэг ингээд орой удаж орж ирэхээр нэг суулгаж байгаа ярилцаа ярилцдаг аавч ярилцчихж шна. Загнаа шигшдэг тий. Тэгэл миний бас удаа яасан миний хөө гэж. Хний нэгдгүү загнаа. Зүрстэх хүү амт. Тэгэл бас нөгөө аим шигтэй зодддаг аавч нар одоо хэрэг өгд юм бол та. Одоо бас зөв юм. Тэ аз айж байгаа шүү. Саяхан нэг тийм юм болсон шүү. Бас балддаг аавч нар үгүй зөрүүгүй шууд балбал хавирмаа өргөн ухлаал. Ерөн рүүг нь нутталцсан гэл бас ерөн тиймгүй тохиолдлууд аюул их гардаг. За тэгээд энийг нэг хит шиэрлэх. 10 хүн үзчих. Мега. Анта голлоноос өдөгчч. За нэг минутын завсарлага. Аа та таадч гисэн босч байгаа. Амарч л байхгүй юу да. За. Энэ үнэхээр энэ амар ажиг гэхдээ Game of Thrones энэ хэрэгтэй. За тэгээ дараагийн сэдв болохоор дараагийн сэдв ер нь бас одоо үдчихэж байгаа хүмүүстээ ер нь ингээ байн бодогддог те хүмүүстээ ингээ ярилцмаар санагддаг асуудал байвал бас энэ чи чатанд дээр бичээд ярилцчих болно шүү. Тэгэхээр бас өөрсдөө ч гэсэн хэдэн сэдв бэлдсэн байгаа тэр сэдвүүд дээр бас төрөлөөд яриад явчихна. Ер нь тэгээд Тэгээ яг би зүгээр clinical бус зүгээр depressed гэдэг ер нь дандаа depressed гэдэг ааш clinical төрлөөс сэтгэл зүйн өвчнөө бол угаасаа имийн аргаар, эмчилгээний аргаар эмчлэрл ерөнхийдөө идэгэх боломжтой. Тэгээ depressed бол өөрийгөө бусадтай гэж яаж ич эмчлэх боломжтой болохоор би ерөнхийдөө depressed гэдэг. Тэгээд depressed хүмүүс байвал те чи ганцаараа биш ээ. Хүн болгон л үүнийг даван туулдаг. Хин нэгэнтээ энийг ингэж хуваалцж өөрийгөө нээж сайхан ярилцаад нэг үзэрээ. Ер нь чадхаараа л өөрийгөө сайхан байлгасан дээр шүү дээ. Тэгэд гадныхны нэг хилдэг. Айоо хогийн үгүй чи депресс хийжээч ялдгуу зүгөө депресстэй тасан цогцч хамт амьдр сурна гэдэг. Тэгэхээр энийг ч гэсэн бас давхар бодорой. Тэгэд эцэг их ч ойлгохгүй бол найз нөхдөдөө сэтгэлөө хуваалц. Айл гэрт бас нэг гоё ингээд ярилцдаг нэг ах нар байдаг та. Тийм ах нар байдаг бол тэрнтэйгээ ярилц сэтгэлээ нэ. Юу гэж хамаг зоож ин тэ. Амийн орлолт бол угаасаа хамгийн ихний гарц биш ээ. Хамгийн сүүлийн л гарц. Хоёр нь төрөөд шүүхийн төлөө төрдөг гэдэг чинь бол эсэргээр нь штэ. Амьдэрч явах үйл явц. Яг амьдэрч явах явц. Тэг өгсний дараа л яг тэгж удаж штэ. Би ч ингээд бүхний төлөө л амьдэрч тэ өөр хин яач юм бэ? Үсэд ичих гэж. Аа.
Fuck, орд хүн энэ юу биш вэ? Тэгэд нөгөө нэг юу гэж бодох вэ? Угаасаа үхэхийн оронд яарад байх вэ? Тэгээд цаг нь болохоор угаасаа л хүн болох үхдэг тий. Тэрэнд бол яарад ирэхгүй. Амьдралыг тултлан тамшаал зовлон ч гэсэн амттай шүү дээ. Юу би таныг энэ робот мобот гэж зүгээр буудах гэв. Контроч сулаг утасч ямар юм. Тэр зодтолдог толгоноос шүү буудалтдаг толгоноор орсон чинь. Энд гэдэг бүр үнэхээр тас тоглоом шүү. Контроч нийтдээ 5 эндингтэй байдаг баг шүү. Бас тустай эндингтэй. Тэрийг авах чи яадаг бууж муу боо гэдэг. Шин боо. Ай дай. Юу дай. Ай ай too fast дай. Пүү. Юу гал дүүт юм уу тийм. Өмнө нь хаард гэршээ. Нүд бүр ингэ нүдний хурд гүйцдэг шүү. Уу хари яг тийм байгаад сайн өөрийгөө хайх шиг fuck тэр хоёла өөрсдөг ажиг өгцдөг нэг шиг Split гэдэг кино Split-ийг үзсэн тэр чинь болохоор multiple personality syndrome гэдэг сэтгцэн өвч нэг би 7 орших орших гэд одоо яг нэг шашин шүтдэг хүмүүсээ гэхээр бол бөөл гэж ойлгож байгаа юм шиг үгүй Би бас тэгж тэнэгтж болохгүй ч дугаан хэрэгж байгаа шүү. Юу хамгийн энгийнээр бол би Disney Comic-оор тайлбарлач. Disney Comic-ыг бол ер нь айгүй их хүмүүс мэддэг баг. Тэгээд DC дотноос Batman бол хамгийн алдартай дүр шүү дээ. Batman дээр хоёр нүрт гэдэг нэг нөхөр байдаг да. Two-Face. Аа тэр чин дэр multiple personality syndrome гэхгүй. Нэг нь өөрөө одоо тэр нэг эрүүл нүүр байгаа шүү дээ. Тэр нь бол өөрөө Тэгэхэд нөгөө нэг муухай нүүр нь болохоор тэр одоогийн тэргийн босс игээд байгаа тохор стартаа. Онойл тэр бай. Фак дахиад хүчиж байгаа. Тийм биш. Миний нөгөөх нь яа. Нөгөөхөр код хийж байгаа. Амэх хэсэг хийж байгаа үзэхгүй. Тийм энэ бол арай хурцтч тэ. 24 үлээ үзчихин шүү. А орой минь орой минь. Манайха ороод ирээрээ нөгөө юу нэг чиг чагсаал хийдэг хүмүүс шиг. Ярилцсан гэдээ бас зөв үнтэйгээ ярилцахгүй бол хамгийн ихнийс сэтгэл чухал шүү дээ. Амар зориг гаргаад заа ингээд үнтэй ярилцъя гэж бодсон нөгөө хүн бас молго устай байгаад өөдөөс нь шоолоод юм уу гэж зүгээр болсон. Аа харин тийм болохоор чи хүнээ маш сайн таних хэрэгтэй. Одоо нөгөө олон хогийн гар дунд чи нэг цагаахан хүн бол заавал байдаг хөөхгүй. Тэр чи одоо нөгөө амдрил чи өөр өөргө хар цагаанаа нөгөө дундчилж өөр өөргө л хослуулж байгаа шүү дээ. Одоо чи нэг 10 найзтай байлаа тэр дунд чи нэг сэтгэлээ угааж болохоор нэг гайгүй байгаа л бах. Угаасаа бүгдөө нэг адуу маш шиг мутаг гэж байна гэж байхгүй шүү дээ. Маа найз нэр шиг. Контра хард корпус. Шуах. Дэрн нугас энэ байдг юм бол. Үгүй бага. Америк код чи нөгөө Америк вершн, Японы вершн нь хоёр янз байдаг хөөхгүй. Энгээр код гэдэг юм уу? Японых нь болохоор дээш дээш доош доош C гэдэг буу нь ороод ирдэг хөөхгүй. Америкх нь хариу. Уцараа яа даа. Контра хард корпс. Enhanced edition cheat. Чи cheat хийхгүй бол угаасаа бархаа хэлцэн байх нөгөө айгүй хэцүү болчих. Хүүхд багтал бараад идэвсэн. Та авцгаарай даа. Миний цэнгэх тусцсан. Контра. Хас. Хөрнгөөрөөс. Өсвөр насны хүүхдүүдэд сэтгэл зүйн тусламж үйлчилгээ нь их чухал санагддаг. Сургуулийн орчин хүүхдүүдтэй нийгмийн ажилтан хөвшин тулж ажилтдаг. Дан данс нийгмийн ажилтаа ажиллах их хүндрэлтэй. Тэгээд хүүхд урт чаддгүй ийм сэтгэл зүйн сургуульд зайлшгүй хэрэгтэй байгаамаа гэж. Энэ бол ялчих өстой юм. Тэ ёстой өнгөөр өнөөг. Гэхдээ одоо боддоо. Манайхны нөгөө нэг юм ойлгодгоо. Нэг аимшигтай мудаг ах хичнэр байгаа шүү дээ. Тэр хүмүүс сэтгэл зүйч болоод сургууль дээр чинь сэтгэл зүйч хий. За тэгээд өсвөр насны хүүхдүүд итгээд үнэнгээ ярьлаа. Тэр хүн цаашаа задруулахгүй байх гэж бол байна. Тийм юу вэ? Ягаад гэхээр тэр хүмүүсийн өссөн орчин ч угаасаа тийм шүү дээ. Хов бадсан тий, бадсан ховоо бусдаа тараа. А тийм. Мэ, атмен мэ нисэн контроллер 2.
Тэгээд энэ 78 хичээ заяа. За. Тэгээд энэ чинь болохоор энгийн код нь ч тийм дарахгүй шүү дээ. Яг. Пауз заяа гэдэг юм зал. Чи үсттэй. Тиши доош доош дөрөв. Тиши. Тиши доош доош дөрөв. Дөрөв. Тиши доош доош тав. Тэгээ 6. Тэгээ тиши доош доош. Стар тавад яа та. Нэгтэй. Тэгээ. Одоо. Тиши доош доош дөрөв. Тиши доош доош тав. Тиши доош доош 6. Тиши доош доош. Тиши доош доош. Таа. Тэгээд яах вэ? Энийг бол амийн хэсгээ тоглолч. Тэххгүй бол хойлгохтой болчихтой. Аа, яг нүүдлэн болох. Нүүдгэн код нь орж байна. Гэт юм ярьжсэн аа шууд. Хамгийн маа гаргаж ирлээ. Үгүй, угаас энийг яахгүй бол ингээд хөхөдөө л угаас хүмүүст амар сонирх үзэх сонирхол болчих шүү дээ. За, сайд чинь сэтгэл зүйн өсвөр насны хүмүүсийн сэтгэл зүйн суулын эрүүл мэнд нийгмийн харилцааны нэг хүн тэгээд сэтгэл зүйч хэрэгтэй гэж яриад байгаа шүү. Тэгээд тасаа ярьжсэн үгшлүүд дээр одоо бидний дээдлийн насны нэг эвгүй бааж гэнэ бас. Тэг, хэрвээ ер нь бол тэгэл ихэнх газрын одоо насны ажилчид бол тийм байгаа. Бидний үеийнхний яг одоо улсын тэмхүү ажил хийхэд бидний нас бол арай болоогүй байгаа юм байна. Яг тэр ахичнэр бол ажилч дуусаагүй байгаа тий. Шинэ залуу үедээ заагаа тавьж арай өөх болоогүй байгаа. Тэгэхээр тэдгээр хүмүүс хэрхэн тэ ойлгох уу? Яг уу бүгдөө тийм биш тоглолтой мэдээч. Тэгээд дунд нь бол тийм юм байж л байгаа. Ямар сайн дээр нөгөө нэг 10 жилийн нэг хүүхдүүд төр бэлгийн замын шинжилгээ явуулсан шүү дээ. Тэгсэн чинь нэг тэмбүүтэй охиныг мэдээллийн задруулаад тэр 10 жилийн охины тэмбүүтэйгээд тэгээд ангиараа нийлж бүр тэмбүү мөн бүү биш тэмбүү биш тэр чинь заг хүүтэнтэй юм бий. Тэгээд ангиараа нийлж баг загамаагаа гэж дууддаг. Багш нь хөтөл тэгж дууддаг гэсэн гэж байгаа. Тэгэхэр чи бүр арай л ууцдаг. Хүүхдүүдийг бодлуулах ёстой байхад багш нь нэгдээд хамт хамт хүүхдэд оромжлоод код хэрэгтэй, код хэрэгтэй. За за код код дэлгэх юм байх ши. Код л болох хэрэгтэй. За уучлаарай. Тэгээд үтгчтэйгээ ус код руу барах юм байна. Дараа код хийдэг вершнийг олж байгаа давж үзүүлье. Энд дээр Street of Rage тавьчих. Street of Rage нэг. За, юмыг эргээд харах хэрэгтэй. Юм бол нэг зөргөөр харах дэмий байга. Сүүлийн жилүүдэд сайн мэрэгчлүүд гарч байгаа гинэ. Сургууль дээр сэтгэл зүйчтэй би сургуультай хамтарч ажилладаг сэтгэл зүйн байгууллагатай байвал дээр байга. Тэгвэл арай бас нууц задрал бид нар арай гайгүй байх шүү гэж. Тэг баг тийм баг шүү. Одоо чинь цай гэхэд миний яг санаж байгаагаар нэг одоо CS:GO-ийн баг ба штэ тоглоомны баг Street of Rage тэр Street тоглоомны тэр баг бүр ингээд сэтгэл зүй байгууллагуудтай ингээд хамтраад бас арай нэг нэг тоглоомтой Street of Rage нэг атрамын дор одоо юу штэ Dota-гийн багаар их юм бол OG яваа штэ сая хоёр удаа TI аврахсан OG Notel Big Boss гэд мань хүн яаж ингэж хоёр удаа авраг авч чадваа те яаж юм мундаг байвэ гэсэн гол нууц нь багийн сэтгэл зүйчтэй тэд нар бүгд төрөө одоо тэр нөгөө яг хэрвээ TI-ийн төсөглөг үүсэх юм бол нэг хүүхэн гарч ирээд бүгд төрөө тэмдэглэдэг хөх тэр хүүхэн тэр багийн сэтгэл зүйч гэж байна. Тэгвэл тоглоомн дэр тийлтрэхгүй эсрэг бага тийлтрүүлэх юм бол хожих магадлал бараг 200% гээд нотойли юусоо барьдаг гад дүрмэн тэр өхгүй супер хэлчихсэн. Аа, нэр тийш. Ямар сайндаа тэр урчлангийн тий аяар нөгөө лакад мата данг байж штэ. Тий, лакад баградаа гэдэг. Тэр нь бол бүр солиорт л спам болдог байсан. Тэгээ сүулдэ эсрэгдлийн багийнхны нөгөө камерын харагдаад би яал эсрэг бага мэдлэлээ энэ гэж шоо. Тэгээ нөгөө айгүй хөт гэж тэлтрүүлдэг. Тэгвэл өөрсдөө болохоор тэлтрэхгүй зөвхөн ингээд бид нар тэгээ нөгөө лангаарч гэж одоо нөгөө зүгээр мачаагаад хүмүүстэй тоглож байгаа ч юм шиг одоо яг тиймэрхүү маягаар тоглож байгаа ч юм зөвхөн зугаац гэж. Тийм болохоор тийм тэмцээндээ яа. Тийм тэмцээндэр нь шүү дээ. Тийм болохоор тэд нар ерөөсөй тийлдэртгүү. Ямар ч юм тийлд үзтгүү зөвхөн өгсөн ч гэсэн ингээл энийгэл амар гой байгаа юм шиг ухдаг гэх юм уу. Тэрхий бол тийм гүнзгийрүүлж юм боддгоо л гэсэн үг шүү дээ. Зөв ингээл яг энгийн үедээ тоглож байгаа юм шиг сэтгэл зүйтэй тоглолдог.
Тэггүй нэг амир мажор сэтгэл зүйтэй энэ гэж хүмүүс ярьдэн шүү дээ. Тэгж та болохоор ер нь тэгээд хурдан тийл тавах нь амар чдаг. Одоо бид нар ч гэсэн ингээд зүгээр хаяа тоглоход нэг тийм лээтэй найз байд ш нь нөгөө супер хард трай. Бүр зүгээр ингээд зүв зүгээр тоглож исэн ч лаа чи ингээд гаш тэгээд тэгэл нөгөө тийлтрээ сүулдэг бүр тогломоргүй санагдаад. Биш тэрийг зүгээр тэмэрч яагаад өшгөлж өшгөлж үзээд. Гэвч. Оо. Тэ юм зодчихсан намайг өчтсөн ш. Ой чи ихэр нэг ингээд өчтдөг баха. Сайн аим байх шиг тий. Тий. Наачаа. Би нэг чи дүнээс. Оо аим гэсэн шил ш. Ма шилэрээ. Монгол тийм бүр харт одоо чи Австралийнхээ багийн сэтгэл зүйч байна. Ер нь миний мэд хамгийн сайн юм бол одоо өвжигийнх байна. Тийм сэтгэл зүйч бол байхгүй хаяг энэ e-sport-ийн чиглэл. Тэгээ e-sport-ийн чиглэлийн сэтгэл зүйч ер нь зүгээр илүүд адилхан дээд байх хөл. Та байсан юм уу? Би та байсан. Би ганцаархан цав цаг. Яг одоо зэрч нөгөө спортын сэтгэл зүй гэж сэтгэл зүйч гэж бас бийдгийн. Тамирчдын сэтгэл зүйч гэдэг. Одоо нөгөө тэрний нэг жишээгээр нэг кино хийсэн мэт чинь нэг мундаг тамирч осолд ороод тэргэнцэртэй болоод тэгээд нөгөө зөвхөн сэтгэл зүйчээр имжлүүлж сүулдэ явдаг болоод буцаад нөгөө тэмцээндээ ороод авраг болж байгаа тухай гардаг байхгүй. Тэгэхээр Монголд тиймэрхүү сэтгэл зүйч байдгийг бол сайн мэдэхгүй. Яг зөв энгийн одоо нөгөө депрессийн сэтгэл зүйн энтрийг бол засч өгдөг нэг ойлголцдог ярилцдаг нэг тиймэрхүү сэтгэл зүйч бол байгалах тий. Баа баа. Одоо нөгөө санчир гэж байдгийг ууган баяр лөө бас нэг тийм тэр баярыг бол мэдээд бусдууд нь сайн мэдэхгүй юм байна. Тэгэхээр тэд нэр одоо спортын сэтгэл зүй талаар юм хийдэг юм болов уу яа гэм бол очиж шууд үзик болохоор магадгүй те олон үзэгчтэй байх юм бол дараагийнхаа ч юм уу тэрний дараагийн дугаар дээр ч гэсэн өөрч оролцуулаад зүүч дагуулж ирээ. Тий, тэгээд бүгдөө сайхан энэ тухай бүрд нарийнаар бүр ингээ гүнзгий ингээ ярилцж бас болох. Одоо энэ нь бол энэ нэвтрүүлгийн маань 7 хоногийн хагас 5 дахь хагас энэ да баг ингээ орой болгоны нэг дугаар гарахаар байна. Шууд лайв гарах учраас та нар бас асуугаад асуухыг хүссэн зүйлээ асууж болно. Тэгээд дугаартаа бас оролцуулахыг хүссэн хүн байвал бас бичээд үзээрэй. Бидэд бас санал тавиад оролцох уу яах уу бас асуугаад үзэж болно. Түгээр олцоор очиход бас хинхэндэл амарлчих тээ. Сайхан мэдлэгтэй болоод тэрнээр бас хүмүүс сүйж байгаа хүмүүс гэсэн. Тэг. Бат хэмжээний мэдлэг зүгээр. Ерхий ойлголтыг бүрэн нь аваад бод чи бид нар мэдээлэл 900-д амьдэрч ийж зөвхөн телевизэд л яагаад шүү дээ баригдчих амьдраад шүү. Тэг. Тэр хүмүүс телевизч үзэх байлцсан дөө. Тэг. Одоо ер нь залуучууд телевиз маш бага үздэг болсон. Дэлхийн ер нь альч оронд тиймэрхүү болсон. Телевиз ерөнхийдөө бол ашиглатнаас тэнийг утгагүй гарах байх гэж бодд тээ. Тий. Одоо бас телевиз үзэж гисэн багс. Одоо нөгөө монголчууд чинь яг тийм ахс ингээ өгш хүмүүс излээд. Яг болох одоо өгшчүүд маань телевиз үзэж байгаа гэж би ойлгоод байна шүү дээ. Залуучууд бол одоо үзэхээс үзэхгүй нэг шүү дээ. Яг тийм үнэхээр амар социалист тарихтай залуу байлаа тий. Уу ах тийгээ бас. Зүгээр телевизээр бас гоён гардыг шүү дээ. Чи яг гэж юм шүү дээ. Бас л интертайнмент шүү дээ. Netflix л хайр юм. За дүр бүрдэлж байгаа. За асуух асуултууд байна уу? За 25 удаж байна. Тэгээд мэрэгчлийн ёс зүгээр баримтлах нь их чухал. Баримтлах нь их чухал мэрэгчлэлтнүүд гинэ. За энэг бас дахиад жоохон ойлгомжтой бичих бол mind fuck-лах жишээ. За ер нь амар deep seed үү арай удаа ярьж. The fuck me. Яа. Тэрхэн гэгээлэг юм арай. Оо та нэр дээр нэг оддын сэтгэл зүй гэсэн шүү дээ. Оддын өрчин шнэ. Тэрийг нэг тайлбарлаад өгдөө. За энийг бол бүгдээрээ сайн сонсоорой. Яг айгүй хэрэгтэй гой сэтгүүр ярих гэж байгаа учраас. Гой сэтгэвчтэй. Би бас сонсоод гой сэтгэв. Яа мартацгаа. Яг нэг оддын өвчин гэдэг яриад. Харин оддын өвчин гэж санаад хэлдэг тийм би яг ерөөхдөө нэг юм яригээ бэлтцээс ахгүй. Сахгүй. Яг юу одоо чи Майкл Джексон эдэр ингээд байгаа ч гэсэн тэдэр ингээд амар депрессдэг гэж бас яриад байсан шүү дээ. Таарч. Яйдгүй. Тэг буцаа сануулгаа яригдав. Тэг тийм. Тэггүй би яач мартчих. Тийм өвчин. Дэр үгүй таамаар шүү дээ. Тий, ол айгүй гоё ярьсан хөх. Яг нэг юм байгаа даа гэдэг. Таг мартчих. Зүгээс ойр амар ядраад байгаа болохоор
Айгүй их мартчихжээ. За дараагийн сэдвээр үг орох байлаа. Дээрээс нь сэдвээр аваад. Насны намар. Хүчрээд хөшчих үү. Дал хүрсэн би яа. Үдир нэрэ дал хүрээд хөшширсэн би гэснээс нөгөө нэг хэсэг ирүүлж үлдэг давсан нэг Монголын нэг мундаг хүн байдсан шүү дээ. Босоор өгдөг. Босоор өгсөн. Тэр нь итгэв. Ямар ч сан хэсэг ирүүлж үлдэг давсан Монголын нэг 2 3 хүн байдаг. Давчаад амьс үлээ босоор ингээд өгсөн гэж яриад би нэг одоо 10 жилтэй тэр болохоор хөөг өгч байгаа. Хэсэг ирүүлж үлдэг даваад тэгснэ аав дээр очиод аа хүн залуу хүн тулдаал энэ хэсэг ирүүлж үлдэг давлаа гэж тэгсэн чинь тухайн үед мань хүн 58 тэй билүү. 6-аа тавьсан гэж. What the fuck? Тэгчээ өөрийгөө залах хүн гэж хэлсэн. Тэгсэн энд би зүгээр 30 хүрчээд өнөө маргааш их болцсон юм шиг юм яриш. Насны намын талаар ярилж. Яг нөгөө ид болон сэрэлдэг насн дээр. Тэр чинь дараагийн сэтгэвэр юу ярих гэж хэллээ. Хараал а. Одоо нөгөө нэг юуг backup сэтгэвэр. Хараал тухай. Бэкап зэтэр хараал ядлаар ярилдаг. За, Монгол хараал. Хараал гэдэг нь бас яг нэг бүр хараал зүтгэдэл рүү гав биш зүгээр хараалын үг. Зүгээр хараалын үг гэдэг. Ер нь яаж байгаа? Одоо хэрвээ начиг зурхт үздэг байсан бол заа ёо. За, Meat Busters гэд нэвтрүүлэг байдаг байсан. Одоо тэр чинь ингээд ян зүрийн юмнууд ингээд уршдаг заа ёо хүмүүс ингээд ам тамцсан ярээнүүд байгаа штэ. За. Тиймэрхүү юм их одоо нөгөө хүүхд тогт би тэгж боддог. Слифтний оосор тасраа заяа. Слифтэр унаад яг нэг давхар дээр хүрхээс өмнө өсөрчих юм бол би өөргөө амьд үлдчих чадна гэж боддог. Аа нөгөө хоёр залуу байдаг. Тэр хоёр залуу байдаг. Тэр бүрийг зөндөө өсдөг гэсэн шүү дээ. Сүүлийн 2 жил үзег болго цэцэн бүр жинк алдаг. Тэгээ нөгөө нэг юу гэж хэлдэг гэсэн. Аим шиг нэг ETV дээр гардаг. Шүн дунд яраа юу л. Кам өгөхсөд камерын дунд. Тэгээ нөгөө өгөх болох юм шиг таа илэр гээд. Яг критик бол авчих гэсэн юм шүү дээ. Тэр яг Meat Busters дээр яг тэгэхгүй тэр нэг хараалыг дурчтэй. Хүн яг ингээ ямар нэгэн өвдөлтийг мэдэрч байхдаа хараал илэхээр өвдөлтийг 40% илүү даад юм. Тэг 60% өвдөлтөө юу нь багасдаг гэсэн. Аа, ерөөхдөө ингээд өвдөлт нь багасдаг гэдэг. Тэгээ тэрийг дурссан чинь яг дурчлаар батлагдчихж байгаа хөөхгүй. Тэд нар чинь ингээ нөгөө хүүтэн мөсөнд гараад үрэл гараа түлж мөлөл халуус мус асгаал янз бүр болгоод тэгжсэн хамгийн хөвдөл таадаг хүмүүс болохоор эмгхтэй хүмүүс. Тэгээд яг эмгхтэй хүмүүс дундаа төрсөн эмгхтэй хүмүүстэй. За яг төрөлтийг өөрөө өөрийнхөө биеэр ингээд давж туулаад нөгөө хийсүрмэс хийлгүү яг өөрөө төрсөн эмгхтэй хүмүүс өвдөлтийн өвдөлт давалтаар бол номер 1. Тэгээд хоёрт нь энгийн эмгхтэй хүмүүс. Гуравт нь хараал хилдэг эмгхтэй хүмүүс. Хараал үү эмхтэй эмхтэй юм шиг байна. Тэгэд өөрөө төрсөн хараал их хилдэг эмхтэй юм бол баг үлдэхгүй юм байна шээ. Зүгээр гоод гоод гэдэг чинь үлдэхгүй юм бид сайко юм гэж. Тэгээд тийм болохоор хараалны бас ач холбогдол гэж байгаад байгаа. Чи бас зүгээр нэг хоосон те өдөр тутамдаа хилээд байгаа биш. Яг нөхцөлийн тааруулчлал мэдээч хилэн л дээ хараал гэдэгэл байнгын амны өмчлөл шиг уншаад байвал одоо бид нар чинь нийгэмд амьдарч байгаа хүмүүс те миний ирэх бусдын ирэхээр хязгаарлагддаг болохоор олон нийтийн газар хараал хэлэхгүй байвал бас зүгээр байх тий. Яг нь шүдний эмчтэр ороо шүдэ ухуулж ах та хараал хэлэх ч юм уу тий. Дараа ухуулчаад бас орилж болно ш. Дэрэл дуусан ч тий. Өө. Fuck me. Тото чинь Америкууд хараалыг бол ингээд нэг хамаагүй хэлдэг. Яг тэр хэдийн өнцгөөс яаж ярьдаг мэдгүй. Гэхдээ бидний харгар ингээл тий. Зүгээр харин фан тий. Зүгээр л энгийнээр the fuck гэдэг л тий. What the fuck is this гэдэг. Чи дүү бүр яг ингээд амны уншлах шиг болцоо. Тий. Тэг хүмүүс ерөөсөө ингээд тэрэнд нэг ач холбогдлохгүй. Яг хөгшин хүмүүс бол яг яарч гээд socialist хүмүүс socialist-тэй Америк хизээ socialist байгааг үхэхгүй. Тий. Тэгээд одоо хөгшчүүд нь л өөртөө чи намайг хараалаа өнө төр ингээд уурлж байгаа нэг тийм феномено одоо юу надад үлдсэн шүү дээ. Golden дээр юу л шашны хараалмараа л гэж байна шүү дээ. Одоо нөгөө бурхны нэрийг дуудах нь утгатай тийм. Jesus Christ гэдэг. Тийм, Jesus Christ минь гэдэг. Oh my fucking God гэдэг юм уу те. Тэдрэг болохоор нөгөө хит шашинчлаг хүмүүс ч юм бас айгүй дургуулдаг болох. Чи эзний нэрийг барьж хараал гэдэг. Одоо тэдний харж байгаагаар болохоор одоо би ингэж ээжийнхээ нэрийг хэлснэ. Араас нь хараал ус болж байгаа гэдэг юм уу. Ямар нэг юм уу юм болов уу гэвэл ээжийнхээ нэрийг хэлснэ шууд өвчлөл хараал лж байгаа ч юм. Нэг тийм хүн байгаад үлээж аваад дээ. Тэгээд fuck ч юм уу те. Damn shit гэргээл тедр бол бүр яг ингээд юм хэрэглээ болчиход байгаа. Манайхан дунд ихэд одоо зүгээр та те шасан
амны амшлаг болчихсон шүү дээ. Новш. Гээд шаарчих үед энэ тэр тийм. Тэрийг бол үнээр амны амшлаг болгож чадсан байхгүй. Аа за. Яна писта арт аюу шиг мэддгүй юм уу? 10 жил заадгүй юм уу гинэ. Аа уучлаарай арт аюу шиг. Ари би нэрийн сайн орж ирэхгүй нэ. Тэр хүний тухай угаасаа уншижсэн тэгээд нэр нь орж ирсэн гоо. Яна писта нэрийн мартчихжээ. Анхны дугаарт ямар мэдрэлт орж байгаа гинэ? Анхны дугаарт одоо ямар ч мэдрэлт юм биш ээ. Өөрөө зүгээр өөрсдөө л хийж үзэж байгаа. Гэтэ яг мэдрэлтийн хувьд бол мэдрэлттэй. Мэдрэлтийн хувьд бол би сургууль болт өгсөн юм фак. Тэгээ яг дараа дараагийнхын дугаард яг бүр яг үзэгчдийн хүсэлтээр хүмүүсийг оруулъя гэж бодоод байгаа юм байна. Яг үнэхээр бүр мэрэгсэн те тэр чиглэлээр олон жил ажилласан хүмүүсийг ураад оролцуулах бас илүү та нарт ч илүү сайн мэдээлэл хүргэх юм болов уу гэж бодсон. Ерхий бол дугаарын хөтлөгч нь бол өөрөө би болоод тэгээд бас би байна. Хоёлаа болоод тэгээд би ерөнхий асуулт асуугаад тэгээд битүүр яагаад ийм их нэвтрүүлэг хийж байгаа вэ? Битүүр болохоор манай энэ дүү болохоор generation Z харин би болохоор millennial гэдэг хоёр өөр үеийн төлөөллүүд гэдэг утгаараа бас иймэрхүү төрөл бүрийн сэдвийн тухай ярилцаад тээ. Битүүрийн generation юу болж исэн, ямар асуудлууд байна, яадаг ийдэг гэдэг энэ тухайгаа илүү ингээ сайн ярилцаж ойлголцож тэгээд үзэгчтэйгээ ч гэсэн санал бодлоо хуваалцаж ингээ сига тоглоод бас тээ. Тэнгээ ингээд одоо сига тоглолж байна тэгээд өнгөртөө дараа дара дараагийнхад дугаар төр чи юм уу generation зэг үеийнхний тоглолтог байсан зүйлийг тоглолтог чи юм уу те эхний дугаар болохоор миллионеруудын яг хүүхд насыг л угаасаа үүсгэсэн бүтээсэн зүйлийг л тоглоё гэж бодсон. Тэр алим мэдчих. Тийм бай. Алим мэдээл цус нөхдөг. За одоо миллионер гэдгүү одоо манай 70 оных 80 оных одоо ялаа үйл өстэй. Энэ Sega тий. Юу нэг үгээсээ тэдний үе хүүхд багт ямар юм байсан биш. Тэгвэл анх Sega гарч ирэхэд угаасаа аамар хүүхдүүдэд байгаа л айгүйх тоглодог байсан шүү дээ. Одоо нөгөө нэгс хужаа юм дээр Sega дээр танк гэж бийдэг байсан шүү дээ. Тэрүү бол солиортл. Юу нэг айл тэрийнхэн бүр балардаг байсан юм шүү. Унтаж унтахгүй тоглолоо. Тэгээд газраас нэг юм гарч ирэв. Next point. Манай авчин 76 оных дэс PlayStation Sega нэлээд тоглолдог. 77 оных. Тэгээ нэлээд PlayStation Sega тоглолдог. Ерөнхий бол бас e-sport тал руугаа арай нэг have fun тэгээ нэг mission даалгавар биелүүлдэг тоглоом, Contra маягийн тоглоомуд зөвхөлтэй. Яг сүүлд Xbox гараад Half-Life Mike гэхэд бол яг тоглож эхэлчихсэн. Тэгээл яг аав үзэж байгаа л ерөнхий ингээл e-sport гэж ойлгож эхэлсэн байдаг шүү дээ. Тэгээ ингээд бодонгүй бас ялаггүй л 76 оноос хойшхтын залуучууд бас ингээд ерөнхий бас e-sport-ын шиг мэдээлэлтэй л байсан юм тий. Тэгэхээр e-sport чи юм сүлд л үүссэн юм л да. Яг e-sport чиглэлээр яг e-sport чиглэлээр аа сүлд биш юм бэ. Хамгийн анх чи arcade гэж үйдэг шүү дээ. Одоо нөө зоосор тоглодог юм шиг нэ. Одоо энэ мен чинь ч гэсэн бүгд arcade дээр юм яах вэ? Юу гэх юм бол тэр дээр arcade дээр ч нэр дэлхийн аврагууд байдаг гэсэн. Одоо нөгөө одоо ч гэсэн байдаг юм шүү дээ. Тийм. Байдаг. Тэрэн дээр ч одоо нөгөө юу шүү дээ. Mario нөгөө нэг яг Donkey Kong-оос нэг гүнж авраал. За. Шатар авраал дээрээс нөгөө Porsche унагаа. Тэрний чинь дэлхийн авраг гэдэг гэж болдсон шүү дээ. Хугацаагаар ба. Аа, хугацаагаар тэгээ pointer. Тэгээ Pac-Man-ы дэлхийн авраг гэж бас болдгоо байсан. Өөр чи ямар тоглоом байдг хэсэн лээ тэрэн дээр arcade дээр. Ямар ч arcade-с хамгийн сайн би хэрглэжтэй. Аа чи хэрглэжтэй. Хамгийн сайн санаж байгаа тоглоом нь юу л юм бэ? Mortal Kombat. Анхны Arcade дээр тий. Mortal Kombat чи яг нэгдүгээр ангид arcade дээр гараад. Тэгэл юун дээр нөгөө нэг одоогоор их Монгол биш үү? Их Монгол баа. Тэр чинь arcade-ийн газар байсан хөөхгүй. Нэг зоосон 100 төгрөгч илүү. Тэгээд 10 жил дахад манай ангийн нэг залуу гэжтэй хүүхд байсан. Тэрнтэй хамт тийшээ орж амар их тоглолт үзсэн. Тэгэл яг хамгийн анх тоглоом тоглож үзэл. Тэгжис чигээ үднийг өдрөөж над сиг хоёрж орж ирэл. Тэгвэл би тэрнээс биш. Бүтнээр л олж байгаа юм даа гэж. Тэрнээс биш. Тэгэл унтаг унтаа. Юу нэг унтаг унтаа. Гэтэл e-sport тоглоом хоёр талтай л ба тэр. Хит их донтуулн эсвэл хит их. Хит их чашаа зүгээр ерөнхий ингээд. Юу нэгэл бүхэл юм донтуулсан. Йоо юу вэ зүгээр ингээд хараад орж ирсэн зүгээр хүний нүд шидчихлээ. Аваа. Мэд түлэн бичил дээ.
Бид хоёроо хоёулаа ч одоо бараг цагтаа юм. Тийм цагтаа гэх юм бохоо. Одоо нөгөө X police гэдэг байгаа. Тэр чинь ингээд алднаас гарцсан. Нэг bad boy юм биш үү? Тийм байна шүү bad boy. Тэгээд нөгөө одоо энэ хотод мафийн толгойлогч гэдэг нэг нөхөр гарч ирчээд хотын самраад байгаа бохоо. Тэрсний бүргөөш. Мөн гэсэн шидэгцэж байгаа. Тэнгүүд энэ X цагтаа нар гарч ирэн гүтлээ. Тэр номер номер тийм яг надад зодорч зодорч чи зүгээр тэмрээд чи аа зүгээр тэмрээд л юм аа тушаал бодлоо дотторч тэмрээдээс болж чи юм учиртай бие бие за за хоорондоо зодцоо юу юм таарав үү би нэг ч юм яг гэдэг юм зодлоо гэхдээ та өөрийгөө боддог яг энэ одоогийн байга ухаантайгаар 70 оны нийгэмд очиод яг одоогийн байга биеэрээ тэнчэнэс ингээд одоо жишээ цаг хугацааны машинаар очиод очих юм бол яг юу болох вэ? Яа нэгж үзэж чинь. Нэг бол механикчны ямар нэгэн байдал төр тэр чинь нөгөө угаас хүн болгоо ажилтай байсан юм шүү дээ. Ажилгүй хүн гэж байгаа юм биш тэр үчиг угаас нийгэм артист нийгэм байгаа юм шүү дээ. Тэр чи бид нар бол ямар нэгэн байдлаар ямар нэгэн ажил хийв. Улсын ажил юм мэдээж. Улс бүх юм яндаг ус өдөрдөг ус. Малчин болсон ч улс. Яг эсвэл яг гэтээ яг тэр үед амьдарч үзег болох бол мэдгүй л дээ бас алдаг байсан юм алдгүй байсан юм те. Яг. За тэгээ манайха асуух юм байвал асуугаа. Тэгээ ямар нэгэн одоо л шийдэж чадаагүй асуултууд тэгээд бодж явдаг сэтгэлийн гүндээ байдаг юм уу да яраарэ өөртөө бас хамт ярилцах гэж үзье гэж бодлоо. Эсвэл талх юм анхны дугаар анхны дугаарыг үзэж байгаа үзэгчдэд бас баярлалаа. Бас ийм олон хүн үзэн гэж бас тооцоолог өсөж учраас бас бүгдэн баярлалаа. Тэгээ манай пэйж дээр лайк тарах мартуу зай. Тэгээд бас одоо лайва ширлэгээ тэгээд олуулаа. Бас яг толонго гойгоо сэтгэл ярилцлага өрнүүлээ. 22 хүнтэй ч юм одоо юм байдлаар. Одоо бид нэлээд ойлгох. Ахын дугаар ямар нэр хэлдэг вэ? Mortal Kombat тоглохоор байна. Mortal Kombat тоглохоор одоо комбо момбыг санахгүй шүү дээ. Санжаа ганц нүх сая ботлох шүү дээ. Хамгийн амархан комбитэй. CCCC гэ 3 удаа дарахад хөт комби. XXA доош X гэхээр гар комби гэдэг үг л. Тэгэл болно шүү дээ. А чи Mortal Kombat 3 мэдв хөө? Мэдэн. Яг юу гэнэ комбо момбог нь л үү гэхдээ. Mortal Kombat болоорой гинэ. За. Тэгээд иймэрхүү бас подкаст хийвэл та нарын хувьд бас хэр болохоор байна. Бас чүүмжиг бол 100% хүлээж авна. Дараа нь бас засах юм байвал бас та нарын үгсэлтээр бас мэрэгжлийн хүмүүсийг оролцуулж болно. Тэгээс одоос ярьж байгаа сэдв мэдүү сонсож аа чилдрэм гэдэг болж байгаа юм байгалах та тий. Бага. Новшоо ярьж байгаа юм бас нэг сэтгэл зүйч сонсож аа бас хөхнэд нь үрч хөхний болт чангарч байгаа л байна гэж би бодлоо. Хөхөнд нь зүү ороод тэр нь идэлээд тэгээ мөөмж агаа тэр очиж барилж байгаа шүү дээ. Тий бас нэг юм битгүй юм ярьж байгаа гэж бодлоо. Зүгээр л тэгээ подкаст гэдэг үгний утгыг бас мэдж байгаа юм байгаа л гэдэг. Өпитэнс их асууя гэж бодож байна. Залуу аа. Тэгээд залуу одоо залуудаа ингээд гэрэлтнийгээ алдсан тийм амир их асар их хариуцлага ингээд өөр дээр нь ирсэн байгаа хүмүүсийн талаар бас хариу гэж байна. Одоо чи би байлаа шүү дээ. Одоо би ингээд залуу 21-тээ яг одоогийн нөхцөл байдалд ингээд таны хувьд таны яг одоо таны хувьд таны насан дээр одоо би одоо хоёул байрнас үчиг гэж үзэл л дээ тийм. Одоо тэгэхээр 2010 он 11 он авцаа хүүхдтэй болж маа гэсэн үг шүү дээ. Энэ хоёр оны хоорондын ялгаа, одоогийн Gen Z-ийн залуу аав эх нарын хоорондын ялгаа. Хүүхдтэй одоо жишээ нь одоо энэ үдчих хүмүүс тундас нас өндөр хүмүүс байх тийм. Бага л ичмүч хүүхдтэн одоо миний үе байдаг ч юм уу одоо яг хүүхдүүдтэйгээ ярилцчихаддгүй. Одоо 20 ч гэлтгүй 10 настай хүүхдтэй ч гэсэн ер нь
зайлшгүй ярилцах хэрэгтэй. Тийм. Бүр заавал. Зүгээр гизэнд нь байхаас л эхэлж ярилцах хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхэд хүмүүс нөгөө гизнээсээ гарч ирээд хоолоогоор нь нөгөө хамгийн амьд хүмүүсийг таних хэрэгтэй. Тэгвэл аавыгаа ээжигээ таньдаг. Тэгэхээр амдрын талаас юм яах вэ? Тэмх хүн тогтолтой л байдаг л та. Шүү хэрвээ би 21-тэй байхтай хүүхэдтэй болсон болоо уу. Би ч 21. Одоо чинь та тухайн үед сургууль сурдаг байж таардаг юм уу те? Тэгвэл нэг ар гэрийн те нэг юм жижиг сажиг проблем эсвэл гэрийнхэн чинь ингээд анхаасаа яа тэг чи зүгээр хутгалчихж байгаа байхгүй. За 1-дүгээр хутгалчихлаа. 2-дүгээр болохоор юу юм бэ? Одоо нөгөө нэг нөгөө л нэг балас дээр гоочд эцэг эхчүүд нөгөө хүүхдэд ойлгохгүй те? Хэрвээ би тухайн үед хүүхдэд болоод эцэг эхтэй эсвэл манай эцэг эх намайг алах байсан байх. Нэр Одоогийнх шиг бол юм юу байх бах те. Одоо минийх шиг хүлээж ингэж те тайван хүлээж байгаа. Йоо яа өөр хэрэг шээс. Ахгүй тэгээд нэр яг алхах л гэсэн баг. Зүгээр зүгээр нэр би чамаа зүгээр халашгүйлэх гэсэн. Тэгээд хэрвээ одоо нөгөө би эцэг ихтэйг илүү сайн ярилцаад ойлголцдог, тэдний намайг ойлгохдог, би тэднийг ойлгохдог байсан болвол яг хүүхдтэй болоход те би үнэнгээ хэлэхэд намайг арай таймнар үлээж авдаг ч юм уу те. Тэнд хувь юм бол болох байсан баг. Яг миний хувьд ярих юм бол намайг өөр нэрээр алах байсан. Боломж. Юу гэж магадгүй. Остой тэрхний чинь нэрийн хайгийн нөгөөстой шоронд хийчих чадна уу гэдэг юм ярих хэс те. Шоронд хийчихсэн. Тэгтэл ер нь бол цааш наруулж хэл та. Цааш наруулж. Тийм гоё биш. Таатай бол хүлээж авахгүй болох гэсэн баг. За яг би бол шууд утгаараа ярих юм бол намайг бол миний төсөөснөд бол хамаагүй дээр хүлээж авсан. Юу дахтар ясэн шүү дээ. За. Би ойртой. Тэгснэ ингээ өгцтэй болчлоо. А гэтээ савра ингээ бодоод байгаа хэрэг. За би ойртой ч гэсэн ингээ ажил хийдэг өөр юм гэсэн мэрэгчлээ болцсон юм чинь нэг талаараа бас давуу. Гэтээ бас одоо нөгөө миний аль төрний ясэн шиг нэг тим залуучууд байдаг шүү дээ, тэ. Гэтэ сайн шиг юм хотгор шийддэг. Улаан өрлөө нүү, ар нуруу. Улаан өрлөө нүү ингээ хотгор шийддэг. Одоо нөгөө чихнээсээ чөлөөт зоондоо ингээ хит хариалагдцсан, тэ. А би шоудох хэстэй бол шоудно. Тэгээ би ингээ гад шүнийг ингээд ер нь хийдэг бол хийх хэрэгтэй. За очиж. Тэгээд тэрхийн ингээд нэг хитрхи чөлөөтэй одоо залуучууд шүү дээ. Одоо яг нэг эмгтээчүүд ганц би ээжүүд болж ийн гэж байгаа хүмүүсийн шалтгаан. Одоо тэдний шиг гол нэг үндсэн шалтгаанууд ч ингээд дандаа тийм залуучууд тийм буруу хүмүүжил буруу үлгэдээрээ л эсвэл тийм их үедээ болцсон. Хитрхи чөлөөтэй болцсон тийм нэг баар одоо чинь 16-атай хүүхэд ингээд гадуур явж байгаа одоо чи 168-ын дууг сонсдог ч юм уу те. Тэгжээс нөгөөд нэгэ шоудаас та те. Орилж ачхаж байгаа амар дуулж муулаад тэрийг нь дуурайж нэг баар нууцаар санаад гоож үзэл тэндээсээ кайф авал те. Өө ямар шат юм бэ? Ер нь ингээй явчих би бол цаашаа гоостой том хүшигэл өстой сайхан амьдрах юм байна энэ те. 16-атай байж ч өөрийгөө 25-тай юм шиг нэг төсөөлдөг хүмүүс амар болно болсон. Тэгээд 25 ч гэсэн нэг өндөр нас бол биш те. Яг нэг дөөр суртаа болчихно шүү дээ. Яг. Үе тэгдгүй байлаа. Гүү. Өөрөө зүгээр. Тэгээ би 25 үлчээд тест өөрийгөө амар мундаг том хүн болчих юм баг гэсэн. Үгүй би яг хүүхд төр өвс. За зүйл яд нэг одоо юу л гэдэг. Би одоо ч бие даах чадвар. Бие даах чадвар. Тэг бие даах чадвартай л. Яг анда кола илт байна. Тэгэл бодгоор одоо нэг одоо монголч ганц том лайтай шалтгаан нэг залуу ганц би ээжүүд олон болж байна. Хүүхдүүд одоо тэгж их нэг өнчирч хоцорч ямар ч хүмүүжлгүй ингээд хүүхдүүд их олон болж байгаа гэж яригдаад байна шүү дээ. Тэрхүү одоо тэрвээ та өнчүн зовлонтой ар гэр чинь ингээд амьд сайхан байгаад ер нь депресс гэж ямар ч тийм ирэх байхгүй шүү дээ юм дээ тий. Баах тий. Депресс бол шалтгаан зам байна шүү дээ. Одоо зүгээр нөгөө юу травматик зүйлүүд гэж байна шүү дээ. Трама үүсгэдэг одоо нөгөө сэтгэлийн гүнж очрол гэв үнд одоо хүн өнгөрдөг ч юм уу те. Аа. Тийм үед бол травма бол үүссэн шүү дээ. Травмагаас олж депрессдэг хүмүүс бас байна шүү дээ. Аа. Mortal Kombat тоглохоор Mortal Kombat Loop Cyber CCC шаг нэ. Тэгэхээр бас тоглохоор Loop Cyber. Тэгэхээр угсаа нөгөө PlayStation дээр л угсаа тэгэн байгаа юм чи. Тэгэхээр дараагийн дугаараас старт. 00. Аа. Дараагийн дугаар дээр эс тэгээн тоглоё. PlayStation дээр угаасаа гой гой тоглоом зөндөө идэв чи. Symphony Filter гээл байна. Тэгээн байна. Өөрчн гой тоглоом юу ирсэн блэ? Ра нэг байна. Ра нэг миний ирсэн шүү дээ. Дээр ирсэн.
хоёр буудалцаад нэг чичгэн хоёр. Аа, Metal Slug. Аа, Metal Slug. Metal Slug гэдэг нь бас л. Тэрийг бол угаасаа бүр одоо яг тоглож, хоёр тоглосон одоо нэг давай 100 үзэгчтэй л байна. Тэр чинь зэн тоглоом шүү дээ. Чиг кэн дорсон ч гэжтэй юм дээр яг миний үеийн хүмүүст тоглож байсан юм. Би бол зөв яг ганц цаг тоглоом солиод тоглож байсан. Тэгэхэд яг тэр тоглоом гарах үед тал 200 тавьд байсан. Одоо би аягүй тацаанд. Яг тэр тамхины үедээ. Тал 200 тавьд өргөв. Тэгэд би ээжээс гүйчихэд ээжээ хоёр шиг талх авъя гэж 500 төгрөг аваад тэрүүгээр битүү PlayStation тоглосон. Тэгэл тоглохоор юу вэ? Metal Slug тоглох байхгүй. Дэлгүүрээсээ талхаа зэрчсэн сте. Зэлгч үстэй талахгүй гэж дөрөн шүү. Одоо ингэ дөө нэг хөвчлэн CS:GO мөн тоглох. Үчиас нэг хорон мэрэгчлийн Counter Strike-ийн тоглогч мөн болж байгаа. Sega Mega-аар орсон чинь яг гоё. Шо яач. Чилинг, чилинг, чилинг. Яг ингэ стресс байхгүй. Ямар ч нэг энд юу байхгүй. Өрсөлдөөн байхгүй зүгээр яг ингэ цайхан. Өснөрэ. Одоо бол өрсөлдөөн. Ялцчих гэсэн юм шүү, тэ. Тэгэхгүй одоо ерөө Counter тоглож байгаа ярилцсан бол тоглоом даа хараад. Чш дуга. Нөгөө footstep сонсгож явах нэг нь юм ярив. За тэгээ үзэгчдээ хэдүүлээ бас нэг жоохон шеэрлээд бас энэ хүү подкастаа дэмжээрээ. За олуулаа бас подкастаа үзүүл бүр гоё. Битээ бас бүр илүү урамтай ярих болох гэж бас таамаглаад байна. Тэгэх дараагийн дугааруудаас бүр ингээд үзэгчдийн доош гэсэн хамаагүй. Үзэгчдийн доо тэгээд ер нь дугаар бүр дээр хоёр хөтлөгч нь өөрсдөө тэгээд нэг зочинтой. Тэгээд зочинтой. Тэгээд зочингоо айл болох бол мэрэгжлийн хүмүүс олж оролцуулаад тэгээс аха ян зүрийн сэтгүү барьж байгаа л. Тэгээд таарч гисэн бас одоо хүн эдгээр сэтгүүл биш тээ. Одоо ойлгийн сэтгэл өөрөө дуусгалаа. Тэгээд эдгээр сэтгүүлс гадна одоо ойлгийнх нь яг одоо бодож ямжааг байгаа зөндөө байгаа сэтгүүл байгаа шээ тээ. Ер нь яг өнөөдрийн сэтгүүл болохоор нөгөө толгойдоо аюул бодож явдаг юм аа хамгийн их ярьчих гэж бодсон. Одоо энэ сэтгэл зүй тээ. Тэгэл энэ нөгөө гэр бүл энэ төрөөгээл комфорт зон энэ зүйлүүдийг бол маш удаан хугацаанд боддог ерөөхдөө бол айгүйх санаа зовдөг гэх юм уу яагаад тэр чинь тэгэл мэдээ өмнөшн тэ байсгээл нэг юм орлоо гэнэ нэг хүнийг нэг аллаа гэнэ чинь дандаа сэтгэл зүйтэй холбоотой юм уу хэрэглээ тэр тийм болохоор айгүй удаан бодож байсан болохоор энэ тухай ерөөхдөө хүмүүстэй ярилцаад үзээд битүүр хоорондоо ярилцаад битүүр зөвхөн бие биенийхээ л одоо бодсон сандыг юм л мэдчихэж байгаа шүү. Тэгэхэд олоолаа ингээд ярилцаа санал бодлоо хуваалцаад явах юм бол битүүр ингээд өөрсдөө энэ жижиг хүрээлэлээс гараад бүр өргөн хүрээгээр дараа судалгаа хийж мэгээ те. Тэрэн дээр бас өөрсдөө ч саптэй тэгээд танаар ч гэсэн бас ерөнхий ийм юм байш шүү гэд бүр л ер нь танаар л амар болох иймэрхүү подкастыг үргэлж байгаа шүү. Гэт тайт бас сугаа дэмжээрээ. Пэйж дээрээ лайк дарах мартуу зай. Шеэрлээд бас подкаст олоолаа үзээ. Дараагийн дугаар дээр бас засаж залруулах зүйлээ байвал коммент хийх үлдээгээрээ. Тэр нь бол энэ хүү подкаст маань Монголд бол баг байхгүй. Юу ч өгөөсөө байхгүй. Ийм гейминг подкаст. За гейминг подкаст гэж бол байхгүй. Гейминг стрим гэхээрээ л ер нь нэг тоглоом тоглодог те. Тоглоомынх нь нөгөө комментарийг л хийж байгаа байхгүй те. Тэр тоглоомны зүгээр тоглоом тоглонгоо бид зүгээр тоглоомны комментарийг бол нуруугаар л тэрнээс тийш шүү. Тоглоомны комментарийг хийхгүйгээр яг ингээд тоглоод хүмүүст үзэх юм ийм бийтч өчөөд fuck. Ганц ганц ташурсан үг гарахгүй зүгээр өлтгөөд батгур бодож бодлоо. Тэр яг нэг тоглоомныхаа хийж байгаа яг ингээд нэг яриж боддог юмудаа ингээд сайхан ярилцаад. Өөртөө ч хүмүүс энэ зүгээр баг ярилцчих үзэж байгаагүй. Тэгээ сайн шууд ингээд ярилцж байгаа бол бүр амар те. Хүмүүс зөвхөн бэлдсэн юм ярихаар нэг юм угаасаа бэлдсэн ойлгомжтой байдаг шүү дээ. Тэхүү ингээд яг нэг сэтгэлийнхаа бүнээс ярилцж байгаа учраас бүр л одоо би ойлгох уу. Одоо ага шууд кейтер амаа явууч. Бич. Одоо тэр сүүлд эдрэ одоо юм подкаст байна. Тэгээ баажи ялалтын подкаст байна. Эдрэ болохоор юу гэж зочинтай? Тэгэл зочтоосоо зочтойгоо юу гэдэг л амьдралынхын талаар ярилцдаг тэмдэглэл подкастнууд өгдөн шүү дээ. Тэгээ хүнээс нэг хүнээс зөвлөгөө авах хүдэ ярилцах биш ерөнхийдөө хүний амьдрал яаж юм болсон юм байна талаар ярилцдаг бол манай подкаст бол бараг л одоо юу юм те нийгмийн ухааны хичээл маягтай дараа дараагийн дугаараас явъя. Өө тэгээд ерөөхдөө нэг
дахиад дараа дараа нь ярих юм бодсон байхгүй нөө сансрагт руугаас өгсүүлээл цуурал алуурч тентэр нь шүү дээ. Тэр нэр цуурал алуурч тентэр үхлээ ярилцгийг ч дотоо. Тэр хүмүүс яагаад тийм болсон тий? Яг юу нөлөөс ямар сэтгэл зүйтэй ирсэн? Хичнээн хүн алсан, яаж алсан гэвэл тэр хүмүүс зүйлүүдийг бас ярилцгийг ч дотоо. Гэтэл өнөөдөр тэр юм ярихгүй. Ярих юм бол манай арай дэндүү яг гэдэг дарк болох гэдэг. Зүгээр битүү амь орлт морлт сэтгэл сэтгэл зүгч болчихсон. Шууд цуурал алуурч ярив. Ойлоо комфорт зоны талаар яриад дуусчих. Аа тийм. Комфорт зон гэж яг юу юм бэ? За чи нэг сайхан үүрнэг чаа. За комфорт зон гэдэг маань ерөнхийд одоо чинь тий би буудан дээрээ суугаад гээ сайхан зурагтай үзээд тий чилэн чилэн ингээ сайхан тайван амгалан ямар ч асуудал байхгүй асуудал гарсан ч хайчдаг тий. Тэгэл сайныг бол бас жоохон комфортлчлаа шүү. Тийм л одоо юу хэлтийм болов би танаас бүр яг ингээд үгүй тийм биш аахгүй комфорт зон чин бол амар олон юм дээр гарч ирж штэ. Зөвхөн чилрэх биш ажил мэрэгжил компаниуд тэр нь бол юмнаас зайлсхийх те одоо зүгээр нөгөө бүх юм болоод байгаа болохоор би шинжлэхдэх хэрэггүй гэдэг юм уу та. Тим юм явагдчихдаг. Одоо би зүгээр компаниуд дээр яг хуу би айгүй мундаг тийм эдийн засгийн судлаач биш л те. Гэтэ ерөнхийдөө өөрөө төвшөнд бол тодорхой мэдээллүүд байнгын үзэж идэг. Тэгэд ерөнхий юугаар ярих юм бол одоо номин дээр жишээ авъя л та. Ном гэдэг дэлгүүр сүлжээ дэлгүүр байгаа шүү дээ. Тэр чинь бол Монголда бол хамгийн том дэлгүүр байсан шүү дээ. Гэхдээ тэр хүмүүс ямар нэгэн байдлаар инновац ерөөсөө хийгдэг үү? Яг л 10 жилийн өмнө ямар дэлгүүр байсан одоо ч яг тэрүүгээр ингээд яваадддаг юм байна. Тэгэхэд гадны дэлгүүрүүд болохоор ингээд байнгын инновацлагдчихдаг. Хүмүүсээ дагаж ингээд хувьсч цаг хуйдаг ингээд байнгын яждаг юм байна. Тэгэхээр номын болохоор ямар нэгэн инновац хийгдэг үү болохоор тэр хүмүүс болохоор нөгөө юун дээр комфорт зонд гаццсан байгаа даа. Тэгвэл сая ийм орт орж ирэхэд харж байгаа ч одоо хэн болох ийм орт орж шүү. Тэгэхэд ийм орт Солонгост бол аль эрт үүссэн байсан компани. Дэлгүүр эртээ үүссэн шүү. Тийм. Одоо Монголчууд гэсэн яг инновацоос одоо л дөнгөж нэг яриагаа гоож хэлчихэж шүү. Бидний гадаадын юунууд орж ирээл. Тэгэд одоо номингийн оронд байсан бол тэг ингээд гацхгүй. Зүгээр инновац хийх. За очил. Гацхгүйгээр одоо тэр гадны сүлжээ дэлгүүрүүд яаж ажилт юм бэ те ямархуу нөхцлөөр яаж өгдөг юм бэ гэдгийг судлаад тэрүүгээр өөрөө өөрсдөө шинжилээд өөрсөлтөө хувьсаад явж исэн бол магадгүй одоо ийм арт орж ирэхэд ийм артыг номин юугаар хэрэглэгчтэйгэн тоогоор цогтдог юм уу те бид нэг шууд хаах дарах хэвээрсэн ном бол одоо л яг дөнгөж комфортоос гарч илчээж байна одоо чинь гэрээ яг манай гэр орд нэг номин нэгтцсэн вакцин юм шиг болж эхэлчих. Тэгэл бодонгот аа нэрэ бид нар чинь ингээд орчин үедээгээ хөдөлгөөн нийлүүлэх хэрэгтэй гэдэг. Тэгээ яг нөгөө мангар хожимдсан хойно комфорт зонаас гарч байгаа. Одоо миний хувьд ч гэсэн би бас комфорт зонд амар гаццсан байсан. Сүүлийн 2 жилийн хугацаанд бол яг комфорт зонд байсан хэрэг. Яруусоо би юу ч шинэ юм хийхийг хүсээгүй, шинжлэхийг хүсээгүй те. Зүгээр яг ингээд байхад амтрал болоод их юм шиг санагдчихсан хэрэг. Тэгжсэн нэг гівгэнд ерхэд амьдрал болохгүй байлгаж эхэлж байгаа хөөхгүй. Тэгэл яг нэг комфорт зонаас гарахаар айгүй гоё ингээд толгой айгүй гэсэн ажиллал те янз бүр юм хийгээл ингүүл яах вэ тэгвэл яах вэ гэл яг нэг шинийг илэрхийлж ингэж эргэлхийлж эхэлж байгаа хөөхгүй. Одоо манай нөгөө сакара залуучуудын дунд ч гэсэн яг нэг комфорт зонд гаццсан хүмүүс бас байна шүү дээ те. Зүгээр би одоо ингээл байгаад байх юм бол болох юм байна гэдэг ойлголттой болцоо. Шинээр юм сурч мэдээ те. Шинээр юм сурч мэдэх гэхээр ингээд асуудлууд үүсээд эхлэхээр тэрнээсээ ингээд тийлт аваад комфорт руу орд. Юмд ингээд өөдөөс нь айдсын өөдөөс зориглож чадахгүй. Одоо чи ингээд ойлоо ингээд байлаа шүү. Ойлоо ингээд студ нээсэн те. Одоо нэг ажил ороод ирдэг. Тэр ажил ингээд ойлонгийнх нь арай хийж чадахгүй төвшний ажлууд ороод ирэм бүтэн ойлоо аа ойлоо үүсэж чадахгүй юм байна. Ойлоо хийдэг юм биш вэ? Ойлоо хийдэг юм аа л хийгээд тэмүүд ойлонд хийдэг юм үндээ баг хамгийн муул юм байгаа шүү дээ. Тэнгүүд өөрсдөө трийгээ шууд зориглоод бид нар чаднаа гэж трийгээ өөрсдөө ингэ сураад өөрсдөө чангалаад эхлэхээр тэр яг комфорт зонаас гараад айдсынхаа өөдөөс зориглоно гэдэг нь тэр л гэж авах тийм. Юу нэг айдс тийм үе давхар гэж юм байт юм билээ комфорт зонд. Комфорт зонаас гарахтаа хамгийн ихэнд айдсын үе гэж нэг юм байдаг гинэ. За. Тэр нь болохоор одоо ингэ бид нар юмнаас айж байгаа ч гэсэн тэрнээс ингэ айдстайгаа эвлэрчдэг. Одоо би айс юм чинээс болчих дөө гэдэг. Тэгэхгүй айцтайгаа яг нүүр тулхна гэдэг нь одоо жишээ би чадахгүй юм а хийж эхлэе гэх те. Одоо чи надад нэг юм хариуцлага өргөдөнгөө би трийгэ чадахгүй ч гэсэн ингэдэг бүр
өөрийнхөө ингээд хүч чадлаар трийг нухаад ингээд болгочдөг. Болох юм бол тэр айцын үе гинэ. За тэгээ айцын дараагийн үе нь болохоор бас нэг нэртэй үеисад трийг одоо санахгүй. Тэр нь болохоор зүгээр шууд ингээд яг айцын дараагийн үе бүгдийг хийж чадна гэдээ өөртөө юм амлалт өгсөн. Тэгээ чадхгүй ч гэсэн ингээд өөрөө хичээгээд нөгөө комфорт зоонд баригдахгүй ингээд одоо ядарч сүлцэн ч гэсэн ингээд хичээлээгээ тэтг нэг юм анги хөвгдүүд өгдөн штэ. Шүн мөр ингээд баян хичээлээд нэг багцны хайртай хөвгдүүд яг тийм л хүн комфорт зоноос ингээд гарцсан хүмүүс хэлдэг юм. Одоо чи монголчууд монголын зүгүүрийн 76 гэхэд бүгд комфорт зоонд багцсан одоо 49%, 51% мөр. Заа ус төрчихгүй. Тэгээ ус төрчүүлээрэ баг тийж ярьдаг. Ой та чи зөөс нэг хитэн авчаад хитэнтэй сайхан 10 жил гівт чи комфорт зоонд байна. Бараг тийм болцсон болохоор Монгол залуучуудаас одоо комфорт зоноос гарч ирж байгаа гэх юм бол идрод байна, аманд гээд залуу байна. Цөхөө идэн хүмүүс. Ер нь нэгэл яг нөгөө зориглоо л тий. Шиний байнг илэрхийлээд ирэлхийлээд. Би хүмүүс монголоор ярьж чад түүг. Сайн зүйлийг картлаад айлаад дээр оруулнаа гэж. Ирэлхийлээ. Яг тэр нөгөө шиний юм орж ирэхэд одоо нөгөө экспериментал юмнууд аявих байдаг. Одоо дуун дээр ч гэсэн Нирвана гэдэг хамтлаг байгаа шүү дээ. Тэр чинь бол өсвөр насныхны дуунд бол маш алдартай хамтлаг үүсэн шүү дээ. Тэгэхэд Нирванагийн тэр одоо grand style чин экспериментал хөгжим гэж байгаа байхгүй. Тухайн үед тийм хөгжим юусоо байгаагүй. Мань хүмүүс тэр хөгжим олон нийт таалагдах. Экспериментал гэдэг нь туршилтын гэсэн үг. Туршиж ингэж хийж байгаа. Экспериментал гэсэн үг. Тэнгүүд тэр хүмүүс олонгууд одоо тэрийг ингэж нийтэд цацаад таалагдах үг нь бол мэдэхгүй байгаа шүү. Тэгвэл баг гаргасан амжилттай хүрсэн. Одоо яг тиймэрхүү тийм дуршилтын гайж гайж юмнууд аявуух байдаг хөөхгүй. Вирал гинэс тэ одоогийн харуул. Тэгээ баг уугаа. Одоо ойлоо ингэ зүгээр байж гад гинт гараад нэг хүн цодсож байгаа бишлэг гэж тэгэл одоо тушаад үдсчээ. Тэгээ одоо яах вэ? Хэр хандалт авах нүгөө дуршиж байгаа хөөхгүй. Аха. Тэгвэл тэр ингэ хүмүүс хүрчих юм бол дуршилт амжилттай болсон. Хүрхгүй байх юм бол за энийг бол хүн тохоо сонирхгүй юм байна. Болоо дарагих юм болох. Тэр яг нэг комфорт зоноос гарахын юм дээр болон гот яг тийм их хүн туршиж үзээд те. Юу нэ айхгүй. Залуу наснд бол угаасаа алдаа гаргаж болно. Алдаа гаргаа цаана алдаагаа засах хүчнөө нас байгаа. Америлд энэ ч тавьчихгүй л бусдаж яхав те. Гэтэ энэ хоёр бүхэн амар үг. Би энэ хоёр бүхэндээ зааруулсан. Наа ч нөгөө юм штэ. Одоо нөгөө нөх энэ чи 3 дөрөвтэй байсан штэ. Тэр хүүхэнтэй яг адилхан зоолддог байга. Аа, сигэний тоглоомч бас хэцүү биш. Юу одоо энэ ранк гараад ирч байгаа юм уу? Пойнтер. Дэлхий их юм уу? Дэлхий их чинь тийм. А ерөнхий зөв энэ дээр өөрөөр байгаад зүгээр байгаа л. Тэгэл бодвол нөгөө тоглоомын тест дээр хийсэн нөхдөдийн хэлээ баг. Одоо бүр тэгээд хэлэх үү? Аа, бүр ихнээс хэлэх. За. А энэ гэж байли. Энэ гэж байли. За, үтгчи доо 13 болсон байна. Тэгээд 13 хүнээс асуух асуулт зөвлөх юм байвал асуугаарай. Тэгээд ярилцах хэрэгтэй юм байвал асуугаарай. Аах, тоглоом дуусчих юм уу? Дуусчихчих яах вэ? Тэгээд одоо бол зүгээр нэг жоохон төв хөвчтэй. Саяныхаа гараал дуусчих. За тэгээд комфорт зоноос одоо бол яг нэг энэ үдчиг 13 оны бол нэг 8 комфорт зонд бол байх. Дөрөвн болохоор яг ингээд нэг суудс юм уу үзсэн. Тэгээд ажгаар нэг хичээлээд авсан цагийнх нь яриаг сонсож байгаа нэг тийм шиг юм байгаад. Сүүл бүгдөө зүгээр гар утсаар өгдөг зорндоо орчих учраас. Магадгүй. Нойр өрөхийн тулд. Эсвэл зарим нь уудсан зүйл багддаг үү? Уудсан зүйл багддаг. Эсвэл 13 хүний 10 нь манай найз гэж боддог. Магадгүй. Тэгэхээр яг яах ёстой юм бэ гэхээр чадахгүй юм аа чаддаг болох гэж юу оролдох хэрэгтэй. Тэгээд айцтайгаа нүүр тулах хэрэгтэй. Одоо чи шинэ одоо би шинэ ажил дээр ингээд авч үзье л да. Би нэг шинэ ингээд хамт олонтой болоод оронгууд ингээд би одоо чи би одоо эвлүүлэгч гэдэг мэрэгчлэр нэг газар ажилд орлоо гэж бодоход гинт тэр хүмүүс надаас график дизайн юм өсөн штэ. Чи график гэдэг хийж чадах уу? Хийх үү? Хийвэл ингээд бидэрт ашигтай байна гэдэг юм бол би. За би хийдг хүч гэсэн ингээд угаасаа яах яах гэсэн лээ гэж хэлчих юм бол тэр чинь тэгэл би өөрийнхөө комфорт зон багчаа шин өөртөө амар л болчих чаддаг юм аа гэхээс их ингээд хідэн цаас аваад хөвтчих юм. Тэгэх юм бол би ингээд цааш та 10 жил яг тэр юмдээ ингээд нэг дефолт амьдралаар амьдрна. Эсвэргээрээ би за би график дизайнер оо чадна штэ болохгүй юм байхгүй би чадахгүй сурчнаа гэл амлалт өгөөл тэг тэрэндээ өөрөө ингээд яс бат цогцлог те. Ер нь тэгэл бизнесийн үн дээр ч гэсэн агуут гэдэг комфорт зон бол чамаг дүүргэлж нэг алж идэг, устгаж идэг гэдэг юм. Чи комфорт зонд ороод эхлэх цагтаа чи уналтанд орж эхэлж идэг гэж. Тэгээд яг тийм болохоор юусе комфорт зондоо
орчлоодоо гэж бодож эхлэх юм бол шууд шинийг эрхлэхээ дахиад шинэ юм сураад дурсах нэг одоо тийм экспериментал юмудаа хийгээл ер нь ингээл яваад авах хэрэгтэй байхгүй. Тэгвэл яг комфорт зонд ороод эхлээл тэрэндээ дасаад инжойдод эхлэх юм бол ер нь нам сонд амар кайфтэй шүү дээ тэр чинь ингээд зүгээр ингээд өөрийгөө гоё байдаг байхгүй. Өөрийгөө чангалт кайф авдаг болчтой шүү дээ. Хүмүүс нэг одоо чинь өргөдөг хүмүүс шүү дээ. Жимд явдаг хүмүүс чинь эхэндээ ингээд ядрал зүхгээл тэнгүүд яг нэг өөрийгөө сайжраад би нэг хөгжөөд байгааг харангуут тэрнээсээ кайф авдаг. Тэр яг өргөлтөөр бас ярьж болох пүү мэддэг сэдв ярихгүй. Би бас юу нэ залуудаа пауэрлифтингээр хичээлдэг гэсэн. Хүндийн өргөлттэй юмс чинь. Тэгээд яг пауэрор хичээлж явах үед бас яг нэг тиймэрхүү шүү дээ. Би хэрвээ комфорт зондоо гацаад 100 кг-аар өргөх нь надад амар байгаад би хизээч тэрийг ахиулахгүй байсан бол өөрөө хувийн рекордыг өндрөөр тогтоож чадахгүй байх байсан ч юм уу те. Гэхдээ яг хуу хэрвээ би комфорт зондоо байсан бол гинтл ахгүй л байх байсан л байна. Яг чи нуруу ирүүл байх. Тэгээ нуруу ирүүл байх байсан. Гэхдээ яг тиймэрхүү. Тэгээд яг тэр чинь нөгөө 100 хилээр өргөөд ирэхээр угаасаа сүултээ 100 хилэнтэй дасан 100 хил хөнгөн санагдан шидэж эхэлнэ. Тэнгүүтлээ жингээ ингээд байнга ахиулаад тэгээ нөгөө тооцооллоор яг тэр чинь явдаг. Би энэ 7 хоногт 100 хилээр 5 хийчлээ. Би дараа 7 хоногт 110 хилээр 1 өргөн. Нэг өргөлөөхөд би тэрний дараа 7 хоногт 110-аараа дараа тэрний одоо 2 7 хоногийн дараа ихэд би 5 удаа өргөдөг болсон байна. Тэнгүүтээ тэрний дараа 7 хоногт 120 хилгээл тэгээл өс байнга 7 хоног болгон жин нэмэгдчихэж байгаа. Тэгээ тэн дээр бол ингээ апдейт гараад комфорт зонаас аль болох ингээл холдоод байгаа байхгүй. Хүн комфорт зон гэдэг бодход бэлждэг гэж байгаа. Ингээл аль болох өөрийгөө чухлаад ихтэнгүүт ингээд өөрөө ирэхгүй ингээд бие сэтгэл нь хичээж шинэ юм гээд хүсээд тэмүүлээд тэ шинэ юм руу зорж эхэлдэг. Тэгэхгүй ингээд комфорт зондоо байхаар яг уу энэ талаас ингээд өөрт нь амар 50 чаргалтай хувьтай чаргалтай. Тэгэхгүй нөгөө талаас комфорт зондоо хичээж эхлэхээр ингээд жоохон экшн л амьдэрч эхэлж байгаа юм л тэ. Тэгээд хүний амьдрал чинь богдох юм шүү. Мөн богнохын амьдралыг комфорт зондоо ч юм уу өрөөндөө хийх хосснес тест өстой шинийг ирэлхийлээд амьдралыг өстой нөө тултал нь мэдрэл үүснээр шүү дээ. Ер нь бол нэг өөрийгөө эртхэн зовоож кайф авч тэрнээсээ өстэй жоохтой яг өргөлт төр бас тэгдэг хөөхгүй. Одоо ингээд нөгөө өргөөл амарх өргөөлгөл булчин булчиж амар булрах шүү дээ. Тэнгүүт нь яа ингээд булгарсан оройноо ингээд усанд орох гэж байхдаа албаар гэж хамаг бие чангалж бие өвдөгдөв. Тэгэж кайф авч ингээд өөрийгөө сэргээдэг хөх. Тэмчиж нөгөө нэг дараагийн үйл явцын дээш л одоо левел ап хийх гэх юм тий. Би ингээд би одоо ингээд бодсоо би бас одоо яг одоо л хоёлаа комфорт зондоо шүү дээ тий. Одоо ингээд сууц өө сайхан чи хийрэл ингээд зөвхөн ингээд тоглолцсон тий. Худлаа өнөө ингээд стрим хийж мэд заа. Гэхдээ яг тэгэл бид хоёр бол комфорт зонсоо гараад аль болох хүмүүс рүү хандуулаад үндэж байгаа хүмүүстэй хандуулаад комфорт зонсоо гараад шинийг илэрхийлээд Монгол улсаа бадраая. Илэрхийлээд илэрхийлээд биш. Илэрхийлээд ингээд зүрх өдөрч гүнийг бүгд нэр алдсан юм бүгд нэр алдсан. Дөөдөг самартууд байгаа гэж хэлсэн. Түгт гэж гацсан ш. За тэгээ өнөөдрийн The Sega Talk podcast маань шууд лайв стрим явсан. Анхны дугаар дээр яс их алдах амх байсан баг. Тэгээд таа их маань чүмшилдэвэд бүгдийг хүлээж авна. Одоо ингээд л 8 үзэгчтэй. Тэгээд 8 үзэгчтэй баярлалаа. Тэгээд дараа дараагийн дугаараас бол бас гив авей хийнэ гэж бодоод байгаа. Ерөнхийдөө гив авей хийнэ. Зочин өрөө. Тэгээд мэдээс сэдв болвол ярилцлага болгон дээр угаасаа өөр байна. Өөрөөр. Өнөөдөр гэхэд бол ерөнхий хүний сэтгэл зүйн талаас аль юм байна. Сэтгэл зүйн талаас нь л ерөнхийдөө юм ярилаа. Тэгээ бас тоглоомны талаар Millennial Generation Z хоёр үеийн өөр хоёр үеийн ярилцлага харилцаа хүүхдийн сэтгэл зүйн өдргээд бас та нарт хүрсэн байх гэж бодож байна. Тэгээ бас дараагийн дугаараар битэр бас нэлээд ярилцсан юм хүмүүс рүү яг юу хандлт илүү юм зорд юм байна. Хүмүүс юу их сонсох гэж юм байна. Ер нь тэгээд заавал иймэрхүү өвчин ч биш тээ. Бүр зүгээр танин мэдхүн сэдвийн тухай ч гэсэн бас ярилцъя гэж бодож байгаа. Тэр нь бол одоо 8 үд чинь заяа зүгээр монголчуудын комфорт зон одоо хэл энэ осарч маш сулхцсан байл хойло одоо болчихлоо шүү дээ ерөөсөө. Монголчууд яг чин чанар ерөөсөө тийм. Ерөөсөө нэг од хүн нүдэнд нь өртсөн сошиал одууд тээ од ч гэж хэлсэн тийм нэг өнгөө олцсон олон танигдсан олон танигдсан хүмүүс өнгөө талаасаа тээ. Тийм хүмүүсийг хажууд авчиас олгочвол их хандлт авд юм байна лээ. Тэгээд хичээж байгаа хүмүүс нь өөрхийн хойно оцордог.
нэг сүртэй сүртэй юм ярьж ш. Угаасаа тэгээд дипрсэн ч яа, дипрхгүйсэн ч яг. За дуусах. За ингээд өнөөдөр энэ гараа дуслаа гэхдээ дараагийн гараа болцгаа. Дараа нь өнгийн тавтах. Тэгээд дараа нь өнгийн тавтахад хагас хоёр өдөр манай подкаст явагдан тэгээд цэцгээ гэрээ.